одоо энэ цахимаар явж байгаа энэ нэргүй олон хаягтай адрастай аккаунтууд хүнийг хүлтгэждэг, хүлтгэдэг, доромжилдог, бүр цензуургүйгээр, бүр цензуургүйгээр ш. Ялангуяа садар самуунтай холбоотой сурчилгаа, зар их явах, дээрэс нь элдв үг хэллэг хэрэглэх явдал бол одоо Монголд бол зүгээр жирийн үзэгдэл ус. Тэгээ энийг та нар яаж хянах юм бэ? Энэ цахим хаалгатай тэмцэх үндэсний төв буюу одоо бусад улсууд бол энэ СОК гэж ярьдаг үндэсний СОКыг байгуулах энэ гол зүйл зат бол орж байгаа. Тэгээд энэ цахим хаалгатай тэмцэх үндэсний төв байгуулагдсанаар бол бас энэ цахим мэдээллийн аюулгүй байдлын түвшин бол нэлээд дээшлэнэ гэж бол үзэж байгаа. Өрөмд үзэгчтэй NTV-ийн студиэс та бүхэндээ шууд мэдчилж байна. Өнөөдрийнхөө өөр үндсэг хэлцүүлгийн нэвтрүүлгийн сэдвийг бид цахим хэрэглээг хянах уу гэсэн сэдвээр сонгож авлаа. За энэ өдрүүдэд улсын хурал дээр харилцаа холбооны тухайд хэлцэж эхэлсэнтэй холбоотойгоор бидний сэдэв өрнөх болно. За өнгөрсөн хоногуудад сошиал хэрэглэгчдийн дунд нэгэн маргаан өрнсөн байгаа. Тэгэхээр энэ юу вэ гэвэл бидний одоо сошиалд орох энэ эрхийг регистрийн дугаараар хязгаарлах болох юм байна гэсэн ийм яриа үссэн. За үүнээс болоод энэ зөв үү буруу юу гэсэн олон юм яринууд өрнсөн. За бид өнөөдөр энэ тухай ярилцсан. За ер нь сошиал хэрэглээтэй холбоотой энэ сошиал хэрэглээг бид нэр хязгаарлах ёстой юу? Хязгаарлал яах вэ? Ер нь сошиал хэрэглэн дээр ёс зүй хүмүүжил боловсрлын асуудлыг яаж үзэх вэ гэхчлэн олон талаас нь ярихыг зорьлоо. За ингээд өнөөдрийн нэвтрүүлэгт зочноор ирсэн зочтой танилцуулъя. Миний зүүн гар талаас эхлээд та бүхэн танилцуулъя. Батуулд харилцаа холбооны зохицуулах хорооны мэрэгчлэлтэн. За Мигмар Наран харилцаа холбооны зохицуулах хорооны хэлтсийн дарга. Харилцаа холбоо мэдээллийн технологийн газрын мэрэгчлэлтэн Арим Цэцэг ирсэн байна. За мөн Мизис Монголиа байгууллагын үүсгэн байгуулагч, за сошиал активист Амар Төвшин ирсэн байгаа. Улс төр судлаач Бум Дарь ирсэн байна. За мөн Монгол Улсын их сургуулийн шинжлэх ухааны их сургуулийн багш дэд профессор Лодо Арвсал ирсэн байна. За мөн цагдаа хуулийн байгууллагыг төлөөлж ирж байгаа зочин манд ялангуй оройтж байгаа бас бидэнтэй ярилцах болно. Ингээд эхний асуултыг саяны нөх асуудал үүсээд байна гэдгийгсэн мэдээлэлээс эхлэе те. Үнэхээр регистрийн дугаараар хэрэглэгч сошиалд нэвтрэх талаар энэ хуулинд залт орсон юм уу? Хэн хариулах вэ? Манай ажил хариуцж байгаа хүмүүсээс Арим Цэцэг. За сая эдийн засгийн банкны хороогоор харилцаа холбоотой тохиолын хууль нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг хэлэлцсэн. За энд бол ер нь бол нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийн үндсэн гурван үзэл баримтлал нь бол нэгдүгээр одоо бусад хууль тогтоомжид нийцүүлэх шаардлагатай. Хоёрдугаар бол кросс сектор буюу одоо салбар дундын уялдаа холбоо бодлогыг сайжруулах. Гуравт нь бол IT аудитын одоо тогтолцоог бүрдүүлэх энэ үндсэн гурван зарчим бол нэгж орсон. За үүн дээр нэмэгдээд бол одоо саналын тавьяагаар буюу одоо үзэл одоо баримтлалын зөрүүтэй болон найруулгын одоо нэмэлтээр тасвар орох гэм 28 санал бол нэмж орж ирсэн л дээ. За үүний нэг нь бол яг тэр харилцаа холбооны тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн нэгдүгээр зорилтын 6-р залтын залтад буюу одоо саналын тавьяагаар бол 25-ын 2-р зүйлд бол орж ирсэн зүйл нь бол хэрэглэгчийг регистрийн дугаараар нь бүртгэнэ гэсэн юм залт байгаа. За энэ дээр бол тайлбар хэлэхэд энэ бол одоо сошиал медиа буюу одоо нийгмийн сүлжээнд орохтой хэрэглэгчийн регистрийн дугаараар бүртгэн гэсэн ойлголт бол биш юм аа. Энэ бол одоо тусгай зөвшөөрөлтэй үйлчлэгээ эрхлэгч буюу одоо өвөрн болон суурин одоо холбооны үйлчлэгээ эрхлэгч, шуудангийн мөн интернетийн үйлчлэгээ эрхлэгч байгууллагууд маань хэрэглэгчээ бүртгэхдээ заавал регистрийн дугаараар нь бүртгэлжүүлнэ гэсэн энэ л ажил явагдаж байгаа. Тэгээд регистрийн дугаараар ингэж бүртгэлдсэнээр одоо яг хуу төрийн үйлчилгээг одоо 19 оны чинь эргэн төвтэй одоо төрийн цахим үйлчилгээг хүргэгчил гэж зарлсан. Энэтэй холбоотойгоор засгийн газрын 149-р тогтоол гарсан. За энэ тогтоолын хүрээнд бол одоо эргэнд одоо төрийн үйлчилгээ захимаар хүргэх ажлыг бол ажлын бэлтгэлийг хангах гол үндсэн одоо зорилт байгаа. Энэ хүрээнд бол одоо энэ ажил бол төрөний бүртгэлжүүлэх ажил бол маш
тийм болно. А төрийн одоо дан систем гэж байгаа одоо иргэнийг цахим орчинд таних баталгаажуулах дан систем аман төрийн одоо мэдээлэл солилцооны хурц систем гэж байгаа. Энэ хоёр системийн тусламжтайгаар одоо иргэнийг цахим орчинд таниад тэгээд төрийн аливаа бүх төрлийн үйлчилгээг одоо цахимаар иргэнд одоо хүргэхэд шуурхаа болно л гэж л ойлгох хэвээр. А тэгвэл энэ зөвхөн төрийн үйлчилгээтэй хамаатай заалт юм уу? Тий яг энэ арай тодруулж өгөхгүй юу? За оператор хэрэглэгчээ регистрээр бүртгэн гэсэн байна тийм үү? Тийм, өөрөн холбооны оператор. Өөрөн холбооны оператор. А тэгэхээр эн чинь нөгөө цахим хэрэглэндээ хамаагүй гэсэн үг чинь. Ер нь бол яг цаана гар утасны дугаарыг заавал одоо бүртгэлтэй болгоно гэсэн даалталтай үндсэндээ бол өөрөөр хэлбэл гар утасны дугаардаа хэрэглэгч маань тодорхой байх хэрэгтэй. Регистрээр дугаар бүртгүүлэх хэрэгтэй. А одоогийн байдлаар бол нэг нийт хэрэглэгчдийн өөрөн холбооны хэрэглэгч 10 буюу 43,000 орчим хэрэглэгч маань гар утасны дугаар бол бүртгэлгүй байгаа л да. Эцэн холбоосын тогтоохгүй. Тэгэхээр зэрэг энэ эцэн холбоосын тогтоохгүй гар утасны дугаар дээрээс бол янз бүрийн хууль сүүлдүүд бол гардаг л да. Тэгэхээр зэрэг энийг бол яг хаа энэ заалт орж ирснээрээ бүртгэлгүй дугаарыг бол арилгах зорилготой байгаа. Түүнээс биш цахим орчинд фейсбүк орчинд регистрийн дугаар бүртгүүлнэ гэдэг нь өөрөө бол боломжгүй зүйл. Боломжгүй зүйл. Тийм, нэгдүгээр, хоёрдугаар технологийн чухалж байхгүй. Хоёрдугаарт бол иргэнийхээ бид нар Монгол улсын иргэний тэгээ хувийн мэдээлэл гэдэг нь гадаадын айлын платформ компанид бол өгөхгүй шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ бол иргэд бол буруу таш алгалттай байна. Тэ тэгэхээр цахим орчны буруу таш алгалттай л явж байна л гэсэн. За тэгвэл Facebook, Twitter одоо энэ socialд байгаа энэ аппликейшнуудад хэрэглэгч нар регистрийн дугаараар бүртгүүлэхгүй юм байна. Энэ бол худлаа мэдээлэл байна тийм үү? За худлаа мэдээллийн тухай бид нар бас өнөөдөр ярих болно. Энийг дагаад яг ийм яриа гарсан сайн болж. Яг гэвэл энийг дагаад маш олон зүв буруу, юун зүв юм бэ, юун буруу юм бэ? Юу нь бид нарт та цааштай яах ёстой юм бэ гэдэг ийм хэлэлцүүлэг өрнөсөн. Тэ? Тодорхой одоо хувь нь гэх юм уу да? Хэрэглэгчдийн тодорхой хувь нь ерөөсөө ийм арга замаар энэ цахим хэрэглэг хянах нь зөв гэсэн байр суурь илэрхийлсэн. Тэгэхээр зөв гэдэг хүмүүсийн хувьд хараад байхад голцоо энэ маш их мэдээллийн дунд одоо худлаа мэдээллээс за буруу зүйлд урайлдаг мэдээллээс гүтгэж доромжлуулснаас хаширсан гэх юм уу энэс одоо хамгаалах юмсан гэсэн юм юу байсан л да. За манай амраа бол жишээлбэл энийг бол тотал нэсэргүцсэн тий. Энэ бол байж болохгүй зүйл гэж хэлсэн тий. Эсэргүцсэн шалтгаан нь яг нөгөө энэ гол нь ерөөсөө ингэ нөгөө регистрийн дугаараар ямар нэг юм бүртгүүлэх гэдэг эн тэгээд дээрэс нөгөө нэр нүрээ нуух гэдэг асуудал айгүй томоор яригдсан шүү дээ. Одоо ямар ч нөгөө нэргүй хаяггүй аккаунт гэдэг ойлголтын тухай тэр өдрөр бол айгүй их яригдсан шүү дээ. Нөгөө улсын гурлын байнгын ороогоор ярихад тийм. Ер нь бол энэ нэрээ нууцлах гэдэг бол өөрөө хүний үндсэн эрх юм байна. Тэр нь онлайн байна уу? Сэтгүүлчдөө сэтгүүл зүгээр айгүй их ярддаг шүү дээ. Нэрээ нуугаад одоо нийтлүүд гаргадаг ч юм уу те одоо тодорхой энэ бол өөр хүний үндсэн эрх асуудал энийг нэгдсэн үндэсний байгууллага Европын холбоо одоо Америкийн нэгдсэн улсын 1995 онд болсон бас юм нэрийн нууцтай холбоотой маргаан үүсчихсэн энэ дээр хүртэл үндсэн хуулийн цэцээс нь одоо Supreme Court гэж ярддаг те энэчнээс бүр айгүй том одоо юу гарч ирсэн одоо зөвлөмж гэх юм уу те энэ бол өөр хүний бүр маш үндсэн эрхүүдийн нэг энэ хүний үзэл бодлыг илэрхийлэх хэрэгтэй холбоотой яагаад вэ гэж тийм маш олон хүмүүс үзэл бодлыг илэрхийлдэг ардсны нийгэмд өөрөө олонхын дарангуул болох магадлал өөрөө айгүй өндөр байдаг а дээрэс нь ардсны нийгэмд маш олон цөөнх хүмүүс байдаг одоо чинь бэлгийн цөөнх тийм за магадгүй хүчрхийлд өртсөн хүмүүс байдаг тийм хүчрхийлд өртсөн хүн өөрийнхөө кейсийг олон нийтэд өөрийнхөө нэр нүрийг нуух замаар ярддаг а мөн одоо жишээлбэл дохтой ч юм уу эйдстэй ч гэдэг юм уу те ийм хүмүүс бас нэр нүрээ нуух замаар өөрт тохиолдсон явдлуудаа бусдтай хуваалцах. За хамгийн гол нь ус төрчдийн янз бүрийн асуудлуудыг нэр нүрээ нуух замаар одоо бид нэр шүглүүлэх гэж ирдэг те. Ийм замаар хүмүүс гаргаж ирдгээ. А тэгэд энийг контролдохыг хэн хүсдэг вэ гэхээр хамгийн одоо том контролд хүсэлтэй хүмүүс хэн бид вэ? Дандаа ус төрчд төрийн байгууллагууд байдаг. Яагаад тэгэхээр эднэрт нөгөө төрийн байгууллагуудад авилгалын нэлчилчихгүй тэр хүмүүсийн нөгөө буруу алдаатай юм нэлчилчихгүй гэдэг тэр айц байдаг учраас энийг өөрөө бүртгүүлжүүлэх гэдэг тэр нөгөө юмыг маш их одоо хүчтэй байж байгаа. Гэтэл нэгдсэн үндэсний байгууллага болон бусад одоо том байгууллагууд юу гэж үздэг вэ гэхээр энийг бол
харин ч эсэргээр энэ нэр нүрээ нууцлж байгаа хүмүүсийг эсэргээр хамгаалах хэрэгтэй гэж үздэг. За тэгээ дээрэс нь түрүү ярьлаа шүү дээ нэг доромжлох барих гэж айгүй их ярьлаа шүү дээ. Би одоо жишээлбэл хамгийн их доромжлуулдаг хүмүүсийн нэг л дээ. Одоо жишээл өнгөрсөн сард бол муу гомомомо чамаг ална мал нэг бүр нэр нүрээ нуугаагүй хүн өртөл одоо байгаа газар чам барьж яваа зодонч гэдэг юм уу те. А энэ зүгээр тэр төрүү нийгэмдэр байдаг үзэгдэл те. Би 2009 оноос хойш Twitter хэрэглэж байна. 2009 оноос хойш Facebook хэрэглэж байна. Хэрвээ хүмүүсийн энэ одоо энэ ингээд нэг сурах явцын ямар нэгэн байдлаар хуулиар хориглоод эхлэх юм бол хуулиар зохицуулах гэж ирэх юм бол энэ сурах процесс ч явахгүй. 2009 оны үед Twitter хэрэглэдэг байсан хүмүүс те одоо өнөөдрийн Twitter хэрэглэдэг байгаа хүмүүс шал өөр шүү дээ. Тэр үед нэг нэгнийгээ 9 шидээр хэлээд дормжилдэг байсан бол өнөөдөр бараг тийм хүн байхгүй болчих учраас тийм Twitter дээр айгүй өөр болсон байна шүү дээ. Facebook ч гэсэн ингээд өдрөөс өдөрт ингээд л явж байна. А тэгээд дээрэс нь хүмүүс бас нэг ерөөсөө ярихгүй юм Facebook Twitter ч өөрийн гэсэн энэ нөгөө нэг одоо хүн дормжилж байгаа нөгөө нэг гүтгэж байгаа янз бүрийн болж байгаа юмыг зохицуулт нь өөрт нь бүр хангалттай байхад яагаад заавал ийм хуулийн байгуулгаар яагаад заавал ийм төрийн зохицуулт оруулж ирэх гээд байгаа гайхал тийм учраас би эсрэг үүсэв. Энэ өөрө фейк ньюс юусэн гэдгийг сайн хэлчихлээ тийм. Ер нь бол улсын хурлын гишүүд өөрсдөө бүр ингэж ярьж ирсэн шүү дээ. Өөрсдийнх нь өгсөн мэдээлэл баггүй. Өнөөдөр хүртэл Facebook дээрээс би тэр Содбатар гишүүний ярилцлагыг үзэхэд өөрөө баг яг тийм юм шиг ярьж байгаа. Тэгээд сэтгүүлчд бүр гайхаад үгүй. Тэгээд Facebook руу чинь юугаараа нэвтрүү улсын хурлын гишүүд маань өөрсдөө буруу ойлголттой яваад тэрийг өөрсдөө буруу тараснаас болоод яг үндэ фейк ньюс биш энэ бол ойлголтын одоо буруу хүмүүст буруу ойлгуулсан л тийм юм явсан байна. Тийм за ямар ч байсан 50 байж болох намра тий. Энэ регистрээр бол бид нэрийг ингээд нэг хоёр хуваачихгүй байна гэдэг. Ер нь шүү дээ регистр гэлтгүй одоо яг нэр нүрээ нуухчин IP адресаа нуух хүртэл энэ өөрөө хүний үнцгийн асуудал болчиход байна. Одоо үндсэн чөлөөтэйгээ үлдчихэж байгаа юм байна. За тэр бол ойлгомжтой асуудал юм байна. Тэр сая амрагийн ярианд нэг ийм юм дурддаглаа шүү дээ. Тэр өшөө хийх ажил зөндөө байхад тэрийгэ хийхгүй одоо хааж боож гэдэг яриа гарч байгаа нүрэ буруу юм аа гэж. За тэр хийх юм зөндөө гэдэг нь магадгүй би нөгөө соён гэгэрүүлэгч юм уу? Facebook-д таниулах, хэрэглээгээ таниулах ажил гэж бодчихно л да. Энд дээр манай төрийн байгууллагууд ер нь юу хийдэг вэ? Ямар нэг төлөлгөө юм байна уу? Бага. Аа. Аа, байлгүй яах вэ? За өөрө Facebook гэдэг чинь глобал платформ баа шүү дээ, тий. Дэлхийд яарал ашиглаж байгаа. Тэгэхээр энэ дээр бол тухайн улс болгон өөрийнхөө соёлыг одоо сурчлах за энэ Facebook платформыг ашиглаад Монгол улсынхаа одоо тухайн язгуурын эрх ашигыг хамгаалсан олон нийтэд сурчсан арга хэмжээнүүдийг бол хамтран зохион байгуулдаг. За Facebook компани хувьд гэсэн манай Монгол улсын засгийн газартай хамтраа тодорхой арга хэмжээнүүдийг хэрэгжүүлж эхэлж байгаа. За нэг нь болохоор digital literacy буюу захин орчинтох одоо боловсролыг дэмжих ийм хөтөлбөрийг хэрэгжүүлээ явж байна. За энэ бол аль бисаар нээлттэй хийцэн одоо захин орчноор дэмжүүлж одоо аслагдсан газар ч юм уу тийм хүмүүст онлайнаар одоо сурах боломжийг олох. За энэ зөв боловсон хэрэглээг үүсэх тийм арга хэмжээ одоо өгч байна. За мөн гадаад иргэн яамтай хамтраад Facebook гэх нэг арга хэмжээг зохион байгуулсан тий. Яаж зөв Монгол улсыг олон нийтэд олон гадаадад тий сурчлан таниулах вэ? Иймэрхүү арга хэмжээнууд явж байгаа. Тэгэхээр энэ Facebook-д бол мэдээж одоо бидний нэг хараад байгаа өнцг нь болохоор нэг талаас нь илүү нэг улс төрчдийг хараад улс төрчид хамгаалах гэдэг нь гэж байгаа боловч үүний цаана ахиад одоо Facebook өөрөө 13 наснаас дээш насны хэрэглэгчийг өөрөө бүртгэх тийм байдлаар бол бүтээгдсэн. Тэгэхдээ Монгол улсад бол энэ байдал бол алдагдсан. Хүүхдүүд маань хараа хандлтгүйгээр үүсгэж байна. За эцэг эхч гэсэн үнийг нь бол бас сайн ойлголтгүй байгаа юмнууд бол байгаа. Тэгээ үүнийг бас цааш нь хөгжүүлээ энэ хэрэглэг зөв зохистой үүсгэе гэдэг үднээс бас хэд хэдэн зүйлүүд ярьж байгаа нь одоо Монгол хэл дээрх одоо Facebook-ыг Монгол хэлтэй болгоё тий. Монгол хэл дээрх мэдээллийг таньж мэддэг болъё. Одоо бид нар репорт хийлээ гэдэгээр чинь репорт хийж байгаа тэр хэсэг нь бол англи дээр байдаг. Тэгэхээр хүн репорт хийж байгаа тэр одоо худлаа хуурмаг мэдээлэл байна гэдэг репорт хийлэхэд англи хэл дээр байгаа. Тэрийг ойлгоогүй гэж байдаг ч юм уу буруу байдлаар репорт хийдэг асуудал байна. Үнийг нь зөв болгоё, монгол болгоё. Хүнд ойлгомжтой хэлбэрт монголчуудын хэл ярианд тохирсон байдлаар репорт хийдэг болоё гэсэн бас санаачлалууд гараад одоо хамтын ажиллагаа эхлүүлээ явж байгаа. За би бол энэ монголчуудын сошиал хэрэглээг зөв зохистой болгох талаар бас сайн ажил хийгддгүү юм уу гэдэг шүүмжлэлтэй байдаг хүн л дээ. Сошиал хэрэглээг харахад энэ харилцаа холбооны зохицуулах хороноос гаргасан тоо шүү.
Монгол улсад өнөөдөр 10 хүн тутмын 8 нь буюу 1.7 сая хүн 15-аас 60 насныхны 10 хүн тутмын 8 нь буюу 1.7 сая хүн ямар нэг байдлаар сошиал медиа ашиглаж байна гэж байна. Сая 739 мянга гэсэн үг юм байна л да. Энгээс орон нутагт 909 мянга, Улаанбаатарт 829 мянган хүмүүс хэрэглэж байна гэсэн ийм тоо байна. За тэгэд энэ хэрэглэгч нарын маань 84% Facebook байх жишээ. Боловсролын асуудал яригдж байна. Би л одоо хэрэгсэл багшаас асууя. Тэг ер нь бид нар одоо яг юу хийх ёстой юм бэ? Энэ боловсролгүй баахан хар масыханд маш их боломжтой юм гар утс гартна гэдээ ирчлээ шүү дээ. Тэ? Энэ бол мэдээж боломжийн асуудал мөн. А гэхдээ нөгөө талаас нь боловсролтой байлгах, ёс зүйтэй байлгах тал дээр хэн юу хийх ёстой юм бэ? Тэг. Тэгэхээр яг энэ бол нэлийн хэдэн жилийн өмнөөс Монгол улсад онлайн хэрэгжлийн өвслүүдийн хурл болсон. Энэ хурл дээр бол үер бас асуулт асуугаад хариулж яахад бол гол асуудал нэг жаа. Энэ цахим орчиндх энэ юг аль болохоор хуулиар хааж боох гэхээс илүү иргэдийн цахим орчинд ажиллах энэ боловсролыг дэвшүүлэх, чадваруудыг дэвшүүлэх гэдэг асуудал голоор яригдаж байна. Тэгээ бид нар бас нэг юм аяхаа тулчилж яригдаад байхгүй. Тэгээд цахим орчиндх ирэх чөлөө гэж юу юм? Нөгөө асуудлаа бүрэн ойлгоогүйгээс болоод янз бүрээр тайлбарлаад янз бүрээр хатууж яваад байна л та. Тэгээ сая амраг хэлдэг жишээ нь хүн бол өөрөө үзэл бодлоо илэрхийлэхтэй нэрээ нуух те. Яггүйэр илэрхийлэх эрхтэй. А гэхдээ тэрний цаана бас дагаад зүгээр нэрээ нуучаад олон нийтийн өмнө дууддаг буруу мэдээ зориудаар хурам мэдээлэл тараад эсвэл олон нийтийн өмнө уриалах мэдээ тараад гэх юм уу ийм асуудал үүсэт. Тэг яг энэний зохицуулалтын цаад юг нь хараад байхаар бол бусад улсууд бол жишээ нь за гар утасны дугаар жишээ нь хүн иргэний үлгэр байж очиод гар утасны дугаартай болчлоо. За тэгвэл Facebook-т одоо гар утасны дугаараар би бүртгүүлчихье гэж бодъё. За тэгэх юм бол энэ аккаунт бол ямар ч асан цаана хин авсан нь бол тодорхой. Гэхдээ энэ хүн цахим орчинд гарч ирэхдээ би ямар нэрээр гарч ирэх нь бол тэр хүний эрхчлөө. Юу ярих нь тэр хүний эрхчлөө. Аа одоо энэний дагаад юу асуулт үүсэх вэ? За тэгвэл зориудаа тарааж байгаа хурам мэдээлэл бид нэр яаж таних юм? Олон нийтэд өмүүлж байгаа тэр мэдээлэл бид нэр яаж таних юм гэдэг асуудлыг харин таньж мэддэг болох хэрэгтэй. Энэ дээр жинхэнэ нөгөө хиймэл оюун юуг ашиглаад тэрийг таньж мэдээд яах хэрэгтэй. Тэгэхээр эргээд иргэн өөрөө хэдийгээр би шууд нэрээрээ биш үзэл бодлоо илэрхийлж байгаа ч гэсэн би цаанаа өөрөө бүртгэлтэй үл илүү хариуцлагатай болно. За нөгөө талаас хүн өөрөө Facebook руу орохдоо их урт жасаалтай гэрээнд гар үүсгэж зөвшөөрч ирж очирч байгаа. Харамсалтай нь тэр нь сая мянган нарынгийн ярьдаг англи хэл дээр байдаг. Би ямар нөхцөл зөвшөөрч орж ирж байгаа мэдэхгүй байгаа. Тэгэхээр энэ иргэдэг бол та ийм нөхцөлийг зөвшөөрж энэ цахим орчинд орж ирж байгаа. Таны ирэх үүрэгч нь бол ийм юу ч бол ингэж хязгаарлагдана гэдэг асуудал. А нөгөө талаас нь бол бид нэр хүүхдүүдийг аль болох багаас нь мэдээлэл хүлээж авах чадварыг төлөвшүүлэх ёстой. Цахим орчинд мэдээлэл үзэл бодлоо илэрхийлэх чадваруудыг сайжруулах ёстой. Энэ бүх ажил багаас нь хийгдэж инмэн төлөвшнө. А зүгээр нь олон улсын юг харахад байхад бас Facebook дээр тодорхой зохицуулалт хийгдэн л та. Жишээ нь зарим улсууд бол Facebook пэйжүүдэд заавал баталгаажуулж яж үүсгүүлдэг болох жишээтэй. Чинь Австралийн юг хараад ихэд пэйжээ заавал баталгаажуулна. А дээрэс нь сонгуулийнхаа энэ үед тэдээс тэдэн сарын хооронд энэ пэйжүүд ямар нэгэн advertisement юм уу сурталчилгааны юм хийхгүй гэдэг ч юм уу. Энэ маань яг бид нар нөгөө зайлсхийгээд байгаа юмудаас зүгтэй гаргал та. Тэгэхээр юмиг бол ингээд шууд нэг бол нэн хаана биш. Хамгийн гол нь зөв зохистой ухаалаг зохицуулт хийхтэй болж байгаа юм л та. Одоо ер нь сургуулиудад ийм чиглэлийн энэ бичиг үсэг тайлагдах гэж байна тийм ээ. Энэ чиглэлийн ордог юм болов уу? Дижитал бичиг үсэг тайлагдах. Яг хоо сургуулийн боловсролын яамаас батлсан сургуулийн хөтөлбөр дээр бол одоо компьютер хэрэглээний хичээл ч юм уу тийм ээ. Тиймэрхүү байдлаас бол орж байгаа. А гэхдээ тухайн нэг платформ зэрэгсэн Facebook гэдэг ч юм уу social media-гийн нэг одоо Монголд бол идэвхтэй хэрэглэж байгаа платформ байгаа болохоос ш. Үүнээс цаа зөндөө олон платформуд байгаа шүү дээ. Тэр аль нэгний чиглэсэн юм бол ба хараханд бол ороогүй байна. Байхгүй л юм тийм. Батболтой ер нь олон улсад ямар гэдэг юм. Одоо энэ сошиал цахим хэрэглэг эрхчлөөнд цоор эрхчлөөнд нь халтахгүйгээр хянах боломж байдаг юм уу? Аа яг тийм л дээ. Аа сая Лодарс багшийн ярьдах зөвлөдөө яг л хүний үнцэн эрх болох үхэлэх тий нэрээ нууцлах хэвлэн нийтлэг эрхчлөө хүндэхгүйгээр а нөгөө талаасаа хууль бус үйлдэлүүдийг л хоригддог байхгүй. Түүнээс би хэн нэгэнд юу ч хэлэх нь бол тэр хүн ирэх. А би бол яг одоо жишээ нь садар сам сурчлах юм уу тий.
эсвэл харт амхны асуудал гарах юм хаалттай группээр зарагдаж байна те. А нөгөө талаас нь болмол одоо тэр хүний 8 ач гэдэг юм. Энэ хууль бус үйлдэлүүдийг л зэгцлэх. А нөгөө талаас захин орчинд хүүхд том бол гэдэг томхон асуудал байдаг. Тэгэхээр зэрэг тэр хүний хэвлэн нийтлэгтэй үг хэлэх хэрэгчүүдийг хөндөхгүйгээр зөвхөн хууль бус үйлдэлүүдийг л зогсоо гарах хэмжээ авах. Тийм торгон зохицуултал захин орчинд хэрэгждэг. А түүнээс биш юу юугүй шууд хаагаад боогоод эсвэл бариад ингэдэг асуудал бол ерөөсө уулаас боломжгүй тийм ээ. Манайх ч юм уу арчилсан нэгэн дэл шүү дээ тийм үнцөө үйл байна. Хэвлэх хэрэгчлэлийн хууль байна. Тэгэхээр энэ бүхэн яг гадаад улс орнуудыг харахад зэрэг бүгдээрээ ер нь тийм зохицуулт нь орцсон байдаг л да. За Солонгос улс бол зохицуулттай байдаг. Яг ямар зохицуулттай хав? А Солонгос бол одоо жишээ нь яг тухайн Facebook платформуд нь тухайн оронд үйл ажиллагаа явуулахдаа тухайн орны хуулийг дагах мөрднө гэсэн гэрээ байгуулдаг. Тэгэхээр өөрөөр хэлбэл тухайн орны хууль зөрчсөн контентууд Facebook дээр гарч ирэх юм бол Facebook 24 цагийн дотор тэр контентыг устгах үүргийг хүлээдэг. Жишээ бол байгаа л да, Австрал байна тий, Герман бол хамгийн анх яг нийгмийн сүлжээ зориулсан хуулийг бол албаоны бүгд нь Герман улс гаргасан шүү дээ тий. Энэ мэт жишээнүүд маш их байгаа. А гэхдээ эдгээр нь бол юун дээр дийлдэх вэ зэрэг эцээцэд хүний хэвлэлийн нийтлэг хэрэгчлэг бол гүнзгддэг. Асуудал бол яадаг вэ гэхээр явсаар байгаа шүүхтэр өчтдөг хамгийн эцсийн арга. Хэрвээ та үнэхээр буруу та хууль эсвэл хийсэн байх юм бол хуулийн дагуу шүүх торгуул юм уу бас асуудал хүлээдэг. А эсвэл хэрвээ зөв байх юм бол бүх асуудлууд нь буцаад сэргэтгэлт юм л асуудал зохицуултууд явагдав. Орсууд сая энэ жилэс хэрэгжиж эхэлсэн нэг хууль төрийн албан хаагчдыг гүтгэн дормжлохтой холбоотой заалт оруулсан байсан тийм. Тэрийг та дэлгэрүүлэхгүй юу? Сая л батлсан байлаа л да. Гэхдээ ерөнхийдөө бол яг Оросын албаны улс манай хойд хөрш, урд хөрш, Катад улс бол иргэд маш хатуу зохицуулттай орнуудад даанд ордог л да. Захин орчны маш хатуу зохицуулттай. Катад улсыг бол яг ойлгож болж байна тийм. Тэр улаан социалист улс, коммунист нийгмээрээ тэр үзэл бодлын тэр нэг диктатортой байдгаар. Оросын албаны улс дээр бол яг хоёр гол хууль байгаа. Оросын албаны хууланд бол нэг нь бол Орсын холбооны иргэдийн датаг хэрвээ аль нэгэн нийгмийн сүлжээч хүм платформ хэрэглэх юм бол Орсын албаны улсад хадгалах хэрэгтэй гэсэн 2015 оны хууль байдгийг. Тэр нь бол өөрөөр хэлбэл нэг үндэсний хэлийг байдлаас зөвлөлтэй. Өөрсдийнхөө иргэдийн хувийн мэдээллийг алдахгүйгээр нөгөө талаас big data одоо тэр хиймэл оюун ухаан гэж яриад байгаа шүү дээ. Энэ чинь үндэснийх нь нөгөө нэг зан үйлдэлийг гаргаж ирэх боломжтой болчих жоо байхгүй. Бидний өдөр тутмын хийж байгаа үйлдэлээс хиймэл оюун ухаанаар бодоод өөрөөр хэлбэл энэ үндэстэн бол ийм төрхөө зан төлөвтэй юм байна. Иймэрхүү мэдээлэл явуулах юм бол уруу татагдах юм байна гэдэг бүрэн гүйцэтгэлийн мэдээлэл авч байгаа байхгүй. А нөгөө талаас төрийн удирдлагын холбоо тушаалтнуудыг дормжлох бол одоо хуулийн хариуцлага эрүүл хариуцлага хүлээхээр орсон л да. Энийг хэрэгжүүлэлт нь л одоо сайхан батлагдсан үйл болохоор одоо ямар явдаг юм. Гэтэ энэ бол яг төсөл хорооны зүгээс бол яг ийм хууль гарах нь бол зөв шийдэл гэж харахгүй л байгаа. А яг харилцаа холбооны зохицуулах хорооны зүгээс бол зохицуулагч оролдлого хийж байгаа нь бол яг тийм бид нар 2013 оноос эхлээл явуулсан л да. И гиз цэгэмэн гэл нэгэл хөөгтүүдийг захин морцсон зөв зөвхөстэй эрхэн оролцох уу тийм а хэрхэн аюулгүй байдлаа авч явах уу гэдэг иргэдэд эцэгчүүдэд тийм сурхан хүмүүс төр хөөгт сурагчдад ингээд өргөх нийтлүүдийг бол гаргаж тавьдаг байнг. А мөн жил болгоно бол боловсролын яамтай хамтраад яг эрүүл хөгжлийн мэргэжлийн газартаас хамтраад ингээд айнуудыг зохион байгуулдаг сурагчдын дунд 2017 онд гэсэн бид нар захин морчны дурхал гэдэг сэдвээр эсээ бичлэг газар зүйн уралдааны сурагчдын дунд зохион байгуулах улс орнуудаа эсвэл нийт 100,000 сурагч хамрагдчихсан. А мөн цаашаа цагдаа өргөхийн газартаа хамтраад тэр захин зөв болгоёгийн энийг бол нэг сар зохион байгуулсан яг нийгмийн сүлжээнд зориулад энэ үед ажлуудыг бол уулнал хийгээл байгаа юм. А гэхдээ бол энэ нь бол яг миний хувьд бол юу гэж бодож байгаа гэхээр зэрэг энэ бол одоо бол одоо бол хангалттай болсон. Ягаад гэвэл бүх хүмүүс бол ойлгодог болсон. Захин морцонд хүүхдүүд бас ордог. Тэгэхээр бид нэр ч гэсэн хүүхдүүдийнхээ ирээдүйг бодох нь бол зөв зөвхөн олцгоо гэдгийг бол ойлгодог болсон. Нөгөө талаас одоо яг бид нарт бол одоо үндэсний хэмжээний тий бус орнуудын зохион байгуулдаг тийм томоохон өвний хөтөлбөрийг зохион байгуулах гэдэг л тийм. Өөрөөр бол Malaysia бол Click Wise гэдэг байдаг. А Солонгос бүгд нэг Солонгос улс бол ур тогтмол зохион байгуулдаг. Жилийнхаа төлөвлөгөө гаргачаад сургууль болгоноо дээр очиж яаж захин машин аюулгүй оролцох гэдэг талаар ингээд
тусгай нэгжтэй байгууллагатай төсөвтэй ингэж зохион байгуулдаг. Тэгэхээр тэр системрийг бид нэ шилжих хэрэгтэй. А нэг талаасаа бол иргэдийн бол юуг л ойлгож байна л да. Мэдээж бол хааж боох гэж байна. Бид тэр күний сая тэр амраа ярьлаа л да. IP хаягийг нуух нь үнс их. Тэр бол үнэн л да. Яг зөв. Тэгээ IP хаягийг бол нуух нь бол үнс их болцоо да. Захим өрцөнд. Тэгэхээр зэрэг платформ Facebook юм уу нийгмийн сүлжээнээс IP хаягийг бол эзэж бид тодорхойлох боломжгүй. Нэгдүгээр. Хоёрдугаар одоогийн Монгол улсын бол захим орчны зохицуултан дээр IP хаягийг эзэж идэлх гаргаж өгдөг. А зөвхөн тусгай шугамаараа тэр тагнуул ерхий газрын кибер гэдэг юм уу эсвэл цагдаг ерхий газрын иргэдийн кибер дэмжлэгтэй хэлцээ тийм юм. Бид нар бол тусгаж байгаа тэр хакер эсвэл санхүүгийн нөгөө нэг банкны залилын ч юм хакер тэрийг бол хөөдөг бах. Усад тохиолдол зохицуулахроо ч байна уу? Харилцаа холбоо мэдээлэл төглөн газарч байна уу? Хов хөний IP хаягийг эзэж гаргаж өгдөг аль нэг байгууллагууд бол аль нэг иргэний хүсэл дээр. Энэ нь бол нууцлан хүмүүс. А бид нар зөвхөн оролдоод байгаа юм хэрэг зэрэг бодит амьдрал дээр хэрэгжиж байгаа Монгол улсын хууль захим орчинд ч гэсэн мөрдөгдөх ёстой гэдэг юутай явж байгаа. Энэ нь өөрөөр хэлбэл биднийг болон байгууллага хүүхдүүдийг мань л хамгаалах гэсэн л арга шүү дээ. Тэгэхээр биш. Хин нэгний заавал хааж боох гэсэн асуудал ерөөсөө биш. Ер нь захим орчин нь бол Монгол улс бол бодит байдал дээр бол бүгд л мэднэ шүү. Хангалттай л хэрчлээтэй байгаа шүү. Хин нэгний хаагаш орно гэдэг мөрдөд байгаа бол хааж байхгүй шүү. Тэгэхээр нэмээд хэлэх юм хөл юм байна л. Зүгээр захим орчин чинь санаатай болон самсргүйгээр буруу зөв мэдээлэл тарах асуудал. Тэгэхээр санаатай тарааж байгаа асуудал нь өөрөөр гаднаас вирус мөгийг оруулах гэж байна. Тэрийг бол үнэхээр нөгөө юунаас нь таньчаад ямар нь вирус гэж танигдах уу гэдэгтэй адилхан ямар нь зориу тарааж байгаа фейк ньюс уу гэдгийг тэрний тархаж байгаа хандлт юунаас нь урчилж мэдэх арга замыг бид олох ёстой. Тэр бол одоо олон улсад бол хиймэл оюуны ашиглаа судалгаа хийгээд байна тий. Тэр бол ер нь дураар нь тавьж болохгүй. Тэр бол болохгүй. Тэрийг хянаад ирэхэд зориудаар ингэж хуурамч мэдээлэл тараада хүний цаана хэн байгаа гэдгийг мэдхийн тулд юу ч анх бүртгүүлэхдээ ямар нэгэн утсаар байна уу юугаар бүртгүүлээд цаана холбогдох юутэй байх юм бол тэр зориудаар хуурамч мэдээлэл тарах асуудал бол өмнөсөнд болж байгаа хяналтанд орно. Хариуцлагатай болно. А нөгөө тал нь бол эргэж зүгээр хоорондоо ярьж чад хүүхдэд буруу зөв мэдээлэл өгөх асуудал шүү дээ. Энэ бол дархлааны асуудал. Энэ дархлааг яаж тогтоод өгөхөд хүүхд өөрөө мэдээлэл хүлээж авах чадвар нь сайжирчээж энэ ордог. Тэгээд Facebook ч 13 нас гэж зааглаад байгаа нь ерөөсөө асуудал нэг. 13 наснаас доош хүүхд нь энэ чадвар нь сайн төлөвшөөгүй учраас энэ хүүхдүүд ийшээ орж ирэх юм бол нөгөө мэдээлэл буруугаар ойлгоод өөр яг ая эрсдэлтэй учраас 13 наснаас доош хүүхдийг хязгаарлаад байгаа. 13-аас дээш болчиход ирэхэд хүүхэн бол за энэ мэдээлэл үнэн зөв уудлаа юу те юу гэдэг бас юмыг учрыг ялах чадвартай болчиж байгаа учраас 13-аас насаас дээш хүүхд бол Facebook-д орж болно. А гэтэл одоо бидний нэг асуу нэцэхийн хяналт бол 13 наснаас доош хүүхэд тэр ч бол зүгээр юугаа сонгоод орж байгаа учраас ороод байна уу гэдгийг эцэг их өөрөө бас хянгал асуудал үүсэж байгаа юм л та. Тэг. Нэгэнт яг хүүхэд гэж ярьсных энэ хүүхдийн цахим хэрэглээ Монголд харьцангуй өндөр юм шиг санагдсан. Та бүхэнд ч юм ямар санагдгийг сурагчдын ухаалаг гар утсны хэрэглээ бол нийт сурагчдын 55% байд юм байна. За тэгээд сурагчдын одоо цахим хаяг нийт одоо сурагчдын 96.9% нь боيو. Энэ одоо бараг бүгдээрээ л энэ цахим Facebook руу нэвтэрч ийн л гэсэн үг байна л да. Тэгэхээр энэ бол эцэгхийн харилцагтай бас ялтчгүй холбоотой. За энэ хүрээнд яригдах нэг гол юм. За бид нар тэр одоо үндэсний аюулгүй байдалтай холбоотой ч юм уу, бизнесийн нэр төрийн хүндийг хамгаалахтай холбоотой, хов хүний нэр нууцыг хамгаалахтай холбоотой энэ зүйлүүдийг түр хойш нь тавиад өнөөдөр хамгийн их бүртгэгдэж байгаа, хамгийн их яригдж байгаа. Түрүүн сая бид нар энэ бичлэг дээр ч үтсэн, энэ их хурлын гишүүд ч өөрсдөө хэлээд байна лээ. Энэ зүйл бол нөгөө хувь хүний нэр төрийг гутаанд оромжлох гүтгэхтэй холбоотой энэ зөрчлүүд байгаад байгаа тийм. Сая шарап дорж сэтгүүлч орж ирдсэн. Үзэгчтэй танилцуулахад хөл мэдээллийн удирдах хэвлэлийн зөвлөлийн удирдах зөвлөлийн гишүүн. Тэгээ шарап дорж байгаа. Тэгэхээр би бол цагдаагийнхантай энэ асуудлаар уулзч ирсэн л да. Би өөрөө ингээд цахимд гүтгүүлсэн, доромжлуулсан. Тэгээд энэ асуудлаараа ингээд өргөдөл гаргаад уулзахаар надад юу гэж хэлдэгүү гэхээр за нэгдүгээрт мэдээж одоо зорилго нь бол та ойлгочлог байх тийм ээ одоо хийж байгаа ажлыг чинь ч юм уу энэ ярьж хэлж байгаа юм чинь одоо ямар нэг байдлаар сөргөх юм одоо эсэргүүцэх эсэргүүцлээ ийм байдлаар илэрхийлж байгаа маа за нөгөө талаар энд байгаа нэр холбогдоод асуудлын нөгөө талд нь байж байгаа нь манай та нар сэтгүүлч зөвхөн өөртөө байдаг шүү яг тэгвэл манай сэтгүүлч нар өнөөдөр цахимд маш их идэвхтэй ажилладаг одоо олон пэйжүүд байгаа олон мэдээллийн сайтууд байгаа олон юм ажиллаулж байгаа за тэгээд улс төрчид дэрэгдээ нууц биш бүгд одоо
зөвлөх гэдэг нэрээр дандаа сэтгүүлч нар ажиллаж байгаа тийм ямар нэг байдлаар цахимтай холбоотой цахимыг маш өтөвтэй ажиллуулж чаддаг хүмүүсийг дэрэгдээ ажилуулдаг болсон. Тэгээ эндээс үүдэд бас ийм их тийм юунууд гарч ирээд биднэрт одоо хийх ажил нэмэгдээд байна гэж ингэж ярьж байсан л да. Та нар энэ тухай хэвлэлийн зөвлөл дээр ёс зүйн зөвлөл дээр хэвлэл мэдээллийн зөвлөл дээр ярьдаг юм уу? Ер нь одоо сэтгүүлч нар маань миний ойлгож байгаагаар энэ цахим хэрэглээг зүй зохистой болгох талаар хамгийн их итгэвтэй ажиллах хэрэгтэй хүмүүс байх тийм та нарт төлөвлөдөг хийдэг юмнууд ер нь байдаг уу? Одоо биднэрт гэж асуух хэрэгтэй байна. За ер нь сэтгүүлчийн хүрээнд одоо энэ сошиал ертөнцийн харьцах асуудал үнэхээр энэ сошиал дээр байгаа энэ мэдээлэл чинь хэвлэл мэдээлэл муу юм уу биш юм уу? Эсвэл зүгээр харилцааны хэрэглүүр юм уу? Сэтгүүл зүй хаана байгаа юм бэ? Бид нар яаж ялгарах хэвтэй юм гэдэг асуудал ер нь одоо сүүлийн жилүүд хэвлэл мэдээллийнхний дунд ялангуяа сэтгүүлчдийн дунд маш их хөрөнж байгаа. А ер нь одоо сошиал дээр гарсан мэдээлэл болгон нэг хэвлэл мэдээллийн мэдээлэл шиг хүлээж авч байгаа. Ийм тал байна уу? Иргэд жишээлбэл аль нь үнэн, аль нь одоо мэрэгжлийн бос зүгээр л хүний сэтгэгдэл, бодол санаа гэж ойлгох юм уу те? Энэ маш их одоо зөрчилтэй асуудал байгаад байгаа. За ер нь хэвлэлийн зөвлөл бол одоо байгуулагдсан 6 жил болж байна. Эхэн үедээ бол ер нь сошиалд гарч байгаа энэ иргэдийн санал бодол те? Энэ юу бол манай хэвлэл мэдээллийн асуудал биш гэж үздэг байсан. А ер нь бид нар бол хэвлэл мэдээллийн зөвлөл бол ямар гомдлыг хөлийж авдгүй гэхээр сэтгүүл зүйн одоо бүтээлийг ямар нэгэн хэвлэл мэдээллийн байгууллагаас одоо нийтэд түгээгдсэн боловсруулагдаж олныг хүртэл болсон. Хэвлэл мэдээллийн бүтээл дээр иргэний гомдлыг хөлийж авдаг ийм тогтолцоотой байсан. Одоо ч ер нь тэгж яваа. Тэгээс сүүлийн үед бол яг одоо өөрөө чи асууснаар хэвлэл мэдээллийн зөвлөл энэ сошиалтаар байгаа сэтгүүлчдийн одоо яа харахгүй олон танигдсан хүлэн зөвшөөрөгдсөн ийм хүмүүс одоо Facebook, Twitter-ээр сошиалд ингээд мэдээлэл тавиад тэр хүний тавьсныг бол одоо унссан хүн бол иргэн бол одоо үнэн мэдээлэл гэж яарахгүй хүлээж авахар ийм болчиход байна. Тэгэхээр бид нар энийг сэтгүүл зүй биш, манай сэтгүүлчийн бүтээл биш гэж үзээд энэ энтэй холбогдлолтой гомдлыг хүлээж авахгүй байх нь зөв юм уу? Буруу юм уу, тэ? Хоёрдугаарт энэ одоо захим орчинд тэр хэвлэл мэдээллийн үүрэг оролцоо одоо энийг зөв залруулахад хамгийн чухал байх зүйл. Энэгээрээ сэтгүүлчд манлайлах хэрэгтэй. Одоо жишээлбэл бид нэр захим хэрэглээг одоо хянах уу, цензуурдах уу, хянах цензуурдах энэ чиглэлээр явах нь уу? Эсвэл одоо тийм зөөлөн зохицуулалтын аргаар явах нь уу? Одоо энэ яригдчихж байгаа хууль яаж гарах нь уу те? Өнөөдрийн бидний хилцүүлэгч гэсэн бас энэ тодорхой хэмжээгээр одоо чиглэлүүлэхэд зориглох зорилго агуулж байгаа гэж бодож байгаа. Тэгэхээр сэтгүүлч хэвлэл мэдээллийн байгууллагын сошиалд одоо хамгийн хариуцлагатай байх хэвээр, хамгийн мэрэгжлийн байх хэвээр, энэгээрээ ялгарах хэвээр гэдэг үүднээс хэвлэл мэдээллийн зөвлөл бол ер нь сошиал сэтгүүлчдийн одоо бүтээлд ирсэн гомдлыг хүлээж авдаг болё. Ер нь яг энэ асуудал яг ойрын үед маш чухал яригдчихж байгаа. Ах уу байх уу гэдэг асуудал бас хэцүү. Тэгвэл яаж ялгах юм? Тэгээ сошиалд одоо энэ сэтгүүлчийн бүтээл энэ нь зүгээр одоо мэрэгжлийн бус иргэний одоо мэдээлэл гэдгийг энийг яаж ялгадаг болох вэ? Хизээнээс хүлээж авч эхлэх үү? Бид нар бэлэн байна уу биш байна уу гэд одоо хэвлэлийн зөвлөлтөөр бид нар яг энэ асуудлыг эд ярьж байна. А ер нь бол сэтгүүлчдийн энэ асуудал дээр анхаарах нь захим орчин дэх иргэдийн энэ одоо хандлагыг өөрчлөхөд бол яа харахгүй жоох нөлөөтэй. Энийг сэтгүүлчд манлайлаа. Энэ дээр одоо илүү өтөвхтэй ажиллая. Хэвлэл мэдээллийн зөвлөл энэ рүү одоо нэлээд өтөвхтэй үйл ажиллагаа явуулахар ойрын үед бол бид нэ саналаа солилцож байна. За мөн дээр нь ерөнхийдөө нэмэлт хэлэхэд бол одоо зарим улсуудын улс орнуудын хандлагыг харахад бол энэ сошиал орчин тий сошиал медиа энэ орчинг бол зарим нь бол одоо хэвлэл мэдээлэл хэрэгсэл мөнгө үзэж байгаа. Яг гэвэл ихээр одоо тав хүн мэдж байгаа. Бид нар хэвлэл мэдээлэл хэрэгсэл гэдэг нь хэдэн хүн зурагт үзэж хэдэн хүн сонио уншиж байгаа өдөрт тий. А тэгэхэд пэйжүүдийн хувьд бол одоо нөгөө дагагчийн тоолонтой а одоо зүгээр хамгийн наад захын жишээхээ сая Шин Зеландад болсон аюултай гинт хэргийн амжигтай хэрэг гарлаа шүү дээ. Тэр чинь бол 60 мянган фолловер одоо дагагчтай хуудас руу нэг хүн гинт хэргийнхэн процессыг бичээд орсон 17 минутын бичлэг байсан. За үүнийг болохоор 2-3 минутын дараа илрүүлээд зогсоосон баг. Энэ үйл ажиллагааг зогсоож
аюулгүй болж болгоод тэр видеог устгахад энэ бичлэг нь 17 минутын бичлэг нь 1 хоногийн дотор 1.5 сая хувь тарагдсан. Энэ бол аль бизнесийн тайлан гарсан. Тэгэхээр ийм асуудал гараад байгаа болохоор зарим асуудал энийг бол тодорхой юм зохицуулт хэрэгтэй байна. Нөгөө хандах суугаан маань илүү өргөн болж ийн боломж нэмэгдэж байна гэж үздэж байгаа тийм хандлага бол бас байна. Ятчил тэр түрүүн лотоо хөшөө яриадсан пэчүүдийг ингээд ямар зорилготой байгуулагдж байгаа, ямар хугацаанд идэвхтэй ажиллах хэвээр ингээд тийм анханаас нь сайн бүртгэж авах хэвээр гэдэг нь бараг зөв юм шүү. Тэр энэ нэгэд уусуудын жасаал байлээ. Улс болгон янз бүр. Одоо шинэ Австрал болсон зөвхөн тийм зохицуултууд хийсэн баг шүү. Европын бол бүр их нарийн заасан. Тэгэхээр энэ чинь өөр улс улс үндэстэн өөрсдөө онцлог харуулад нэг тийм ба. Тэгэхээр энийг бол яг бас л ухаалгаар шийдэх ёстой л да тийм. Ямар пэйжийг бид нэр аль биесоо тэгж бүртгэж авах юм. Тэгээд тэр нь өөрөө ямар зохицуул байх хэвээр юм гэдэг бас нэг тодорхой хэмжээний зохицуул бол хэрэгтэй. Тэгэхгүй бол энэ чинь нэг олон үн төр явахгүй шүү. Яг ер нь бол юм л да. Зохицуулт бол яг агуулга хийж байгаа платформыг хэрэгжилж байгаа хөв хүн ч юм уу бүлэг хүмүүс рүү ер нь орхон буруу байхгүй. Ер нь олон улсын зохицуулт юун дээрээ байх вэ гэхээр тухайн платформ дээрээ л байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл Facebook гэдэг компани дээр, эсвэл Twitter, эсвэл YouTube дээр. Тэгэхээр зэрэг тухайн орны хууль эрх зүй юмуд нь бол тухайн платформуд дээр л зориулж гарна гэсэн үг. А бид нар бол хүмүүс тэр чинь пэйж хуудас үүсэх бол маш амархан шүү дээ. Аккаунт үүсгэх маш амархан. Тэр болгоны бүртгэн гэдэг нь өөрөө бол маш хэцүү байхгүй боломжгүй шахав. Тэгэхээр зэрэг яг Verify хийлгээд гэлэгнэд нь баталгаажуулалт хийгээд үнэн мөнийн тогтоох нь бол өөр асуудал. А нөгөө талаас тэр нь бол юун дээр яригддаг гэхээр Verify гэдэг. Тэгэхээр за жишээ татаад ярих юм бол яг сахирсан гомдлын дагуу бол жишээ нэг сайтын та яг ижлэхэн агуулгатай 3 4 ийм пэйж үүсчихэж байгаа байхгүй. Тэгээд тэндээс мэдээ явуулахад зэрэг хүн болгоно хүмүүс тэрч танихгүй шүү дээ. Аль нь юм бэ гэдэг. Яг тэг бүгд логоны адилхан. А нэр нь бол зөвхөн том жижиг үсгүүдээр л ялгаатай. А тэгэхээр тэндээ чинь нөгөө хуурамч үсгээд өөр зорилготойгоор мэдээлэл явуулаад байна гэдэг асуулт гарч байгаа. Тэгэхээр зохицуулт бол юун дээр орох хэвээр гэхэд тухайн платформуд дээр нь л орох хэвээр. Өөрөглөл Facebook компани дээр ч юм уу тий. Өөрөглөл хууль бус агуулгатай юм тий хууль зөрчөөд эхлэх юм бол тухайн агуулгыг тэдэн цагийн дотор Монгол Улсын санд хандлахын хязгаарлах л хэвээр өөр асуудал байна. Тэгээ одоо жишээлбэл нээлж байгаа бол Facebook өөрөө нэмэлтээр орж байгаа. Нэмэлтээр орж байгаа. Нэмэлтээр орсон юм найдсан байхгүй. Бид нар бол авахд болохгүй гэх газаргүй зохицуулт өштэй тий. Тэгээ энэ бол тийм юм. Тэгээ жишээлбэл сонгуулиар ингэдэг штэ. Зөв зөгөр өсөн гимгүү байсан хүүхэн кино ярддаг байсан пэйж гэнт ус төрч пэйж болж хувраад тэгэд гудамжинд харагдсан хятад болгоныг зодё гэдэг ураа биччихэд тэнд бүгдээр лайк дарж идэг ийм пэйж таарлддаг. Тэгээ энэ одоо зөрчил мөн үү гэвэл мөн арсэнгөр ялгуурлаж ийн цаашлаад үндэсний аюулгүй байдал сөргөр нөлөөлж ийн. Тэгэхэр бумдараа ус төрчөд болон сошиал хэрэглээний энэ харилцан хамаарал юу нь ямар байна та нар судалсан уу? Ус төртэй холбоотой, ус төрийн акцудтай, сонгуультай холбоотой энэ юм уу? Тэгэхэр энэ бол цахим ертөнцийн гэдэг бол сүүлийн үеийн одоо улс төрийн оролцооны хамгийн одоо шигшмэл гэх юм уу та тийм одоо арга зам болчиход байна л да гэдэг утгаараа бол улс төрч болгож байгаа танигдсан улс төрчд бол маш таатай үр амьсгал гэсэн үг. Маш богино хугацаанд танигдах боломж бол тэнд олдож байна гэсэн үг. За манад ягаад одоо ингээд цахим орчин бүрэн ашиглаад улс төрчд өөрийнхөө пиарыг хийх тийм арга зам хэрэгсэл болгоод байдığım ихэр мэдээж улс төрийн нөгөө боловсрал, ирээдүйн соёл гэдээ маш олон юмтай бол холбоотой. За нөгөө талаар бол тэр маань бол Facebook гэдэг ч юм уу Twitter дотор сонгуулийн сурталчилгаа хийх гэдэг зохицуулт өөрөө маад бол хийгдээгүй тийм ээ. Өөр хэлбэрээр бол маад ороод ирсэн. Тэгэхээр хамгийн хямдхан хамгийн одоо бусдад төргөн хүрч болох тэр арга зам нь л ерөөсөө л цахим ертөнц олчдөг. Тийм учраас маш олон дагагчтай тэр одоо эзэмшигчтэйг бол худалдаж авах тийм өөрийн одоо харьяанд байлгах гэдэг ч юм уу гэдэг үл өнгөдөө ус зурчт юм бол одоо өрсөлдөө болоо явчихж байгаа. Тийм болохоор та бүхэн ч сан анзаардаг бах Twitter дээр ш, Facebook дээр ш, маш олон дагагчтай болох сонирхолтой залуучууд маш их байдаг. Энэ өөрөө нэг төрлийн юм одоо мөнгө олох арга зам болоо явчихж байгаа. Тэгэхээр зэрэг магадгүй сонгуулийн тэр хуулийн дээр бас зохицуулт хийж өгөх ёстой. Захим ертөнцид яаж сурталчилгаа хийх ёстой юм бэ гэж. За нөгөө талаас улс төрч хүн бол өөрөө захим ертөнцид одоо орох, өөрийнхөө үйл ажиллагааг одоо илэрхийлэхдээ тэр боломж бол маш зөв ашиглах ёстой гэсэн. Манад ямар нэгэн байдлаар ясвартхууны хувьд албан тушаалаа буруу ашиглах байдал гээд маш олон зөрчлүүд хойно дагаж явдаг учраас тэнд бол хяналт тавих сонирхол бол явагдчихна гэсэн. Үндэ бол өөрт нь бол хамгийн таатай байдал бол цахим ертөнц бол олгож байгаа гэдэг бол бас орчин үеийн устдтай ойлгох ёстой. Тэгээ яг сурчлага хийхийг бол мэдээж
хаан ч хориглоогүй энэ бол байх ёстой зүйл шүү дээ. Одоо бизнесийн сурталчилгаа ялангуяа маш их төсөв нь маш их одоо хүчин цахим руу явж байна тий. Тэр ч байтугай цахим зөвхөн одоо сурталчилгаа хариуцсан юм хэлтэс нэгжтэй төсөвтэй болоод явчихсан байна шүү дээ. А гэтэл нөгөө талдаа дахиад бизнесийн өршөлтөө бол бас их муухай гэх юм уу явагдаж байна тий. За өнөөдөр гэхэд дөнгөж саяхан Сүүх хувцат компанийн одоо үйл ажиллагаатай холбоотой бас тэр компанийн нэр хүндэд талдахыг оролдсон гэж өөртөө одоо нотолж байгаа ийм үйл явдал болж байна. Тэгэд энэ бидний өдөр тутам харагдаад байгаа зүйлүүд өдөр болгон уулзаад тааралдаад байгаа энэ цахим дээр тааралдаад байгаа зүйлүүд гарцаа байхгүй зохицуултыг шаардаад. Надад зүгээр ингэж бодогдод юм л да. Одоо яг сонгуул ордсон чи яг нөгөө ус төрчд маань одоо сүүлийн үед аявуух ярьж эхэлж шít тэ одоо 20 орд ордод ирэнгүүт л ерөөсөө зохицуулли тэ хэний одоо ингээ тгий гэдэг тий бид нар энэс айгүй болгоомжтой байх хэрэгтэй юм шиг санагддیں۔ А тэгээ фейк ньюсийн тухай их ярьж шít тий фейк ньюсийг угаасаа дэлхийд даяар одоо болтол бид нар хянч чадахгүй Facebook ч чадахгүй хичнээн artificial intelligence гарч ирээд ч хянч чадахгүй бүр Трамп хүртэл өөрөө хамгийн том фейк ньюсийг тарааж ирсэн юм шít одоо Америк ерөнхийлөгч болсон бид нар ер нь сонгуулийн өмнө фейк ньюсийг бол зогсоох ямар ч одоо юу байхгүй а тэрний оронд бид нар зүгээр хүмүүсийг фейк ньюсийг ялгадаг арай нэг жоохон фильтртэй болох тал руу л явах. Тэгэхгүй бид нэр фейк ньюсийг хамгаалах фейк ньюсээс хүмүүсийг хамгаалах гэж байгаа ингээд нөгөө нэг хүмүүсийнхаа нөгөө үг хэлэх хэрэгчлөө нөгөө нэг илүү чухал нөгөө хоёлаа нэг мэтгэлцэн шүү дээ. Нөгөө жомоо алах гад байшингаа шатаачих үү гэдэг ярьжсэн тий. Яг тэр юм руу хүмүүсийг нөгөө уус төрчих аягүй гой харагдаж шүү дээ. Ингээд фейк ньюс нөгөө доромжлох барих гэдэг юмар ингэж айлгаж агаад тэгээ өөрсдөндөө ашигтай хууль батлуулаад авчдаг. Одоо тэр хуулийн төсөл ороод ирсэн чинь шууд нэмээд нөгөө энэ сошиалыг хянах гэдэг юм ороод ирсэн биз дээ хуулийн төсөл дээр гих мэдчихлээ. Тэгэхээр бид нар энэ ямарваа зүйлийг хяны зохицуулах гэдэг ямиг ярихын тулд маш болгоомжтой хэрэгтэй. Тэр зүсмээ уус төрчдөөс ирж байгаа энэ санаануудыг. Энэ чинь нөгөө хүмүүсийн одоо өөрсдөнгөө шүмждэг. Одоо би нэг юм аюу ажилласан нөгөө телевизээр ингээд ямар уус төрчд энэ сошиалыг хянах тухай хамгийн их ярьж байна гэд та нар ингээд хараад үзээрэй. Хамгийн их нөгөө хил аманд орогдсон, хамгийн их нөгөө сонирхлын зөрчил үүсцэн явж байгаа тий дандаа тийм ус төрчд хамгийн их сошиал медиагаар одоо факттай болон фактыг шүүмжлүүлсэн хүмүүс байгаад байгаа байхгүй. Тэгэхээр бид нэр бас энийг анхаарах хэрэгтэй. Тэгэхгүй ингээл нөгөө ус төрчч өрөөс айгүй гой мэхтэй шүү дээ. Ингээл хүмүүс ихлээд айлгана. Өө энэ ерөөсөө сошиал медиа чинь баларлаа одоо ерөөсөө ингээд нэг энийг доромжилдог фейк ньюс тараадаг хэрэгсэл боллоо гэх тий. А тэгж яагаад нөгөөдөл чинь өөрсдөндөө ашигтай нөгөө нэг өөрсдийнхөө эсрэг дуугарсан нөгөө нэг өөрсдийг нь шүүмжсэн хүмүүсийг хяндаг тэр тохиолцоо хийгээд авдаг. Яг түрүүн Батуулд бол ойлгомжтойсэн гэж би бодож байна л доо. Тэгэхээр түрүү энэ бол дэлхийн платформ учраас бид нар энийг энэний урдаас ямар нэгэн хийх гэдэг утгагүй. Нэгт хоёрт ийм хандлагч бас гараагүй маа. Тэр бол одоо өөр зүйл байсан юм а гэдэг чинь. Гэхдээ улс төрчдөд тийм хүсэл байгааг бид нар тэр фейк ньюс гарсны ачаар харсан. Яагаад гэвэл чуулган дээр хүслээ илэрхийлцгээсэн тий. За түр завсарлаа 3 минутын зар сурчилгааны дараа бид эргэж болзыг өнөөдрийн өөр өнцөг хэлцүүлгийн нэвтрүүлгээр цахим орчин хянах уу гэдэг сэдвээр ярилцж байна. За нэвтрүүлэгтээ эргэж тавтай морил үзэгчтэй өөр өнцөг нэвтрүүлэг өнөөдөр цахим хэрэглээ хянах уу гэсэн сэдвээр ярилцж байна. За харилцаа холбооны тухай хуулийг улсын хурал дээр хэлцэж эхэлсэнтэй холбоотой үл ойлголцол гэх юм уу? Зарим нэг одоо мэдээллийн буруу зөрүү зүйл гарсныг бид нэвтрүүлгийнхаа эхэнд ярилцлаа. Юу гэвэл регистрийн дугаараар бүртгэж байж Facebook, Twitter-т нэвтрэх эрхийг олж авах юм байна гэж гарсан энэ шуугиан бол худлаа юм байна гэдэг албаны хүмүүс өнөөдөр бас тайлбарлаж хэлж байна. За гэхдээ энэ мэдээлэл гарсан нь нэг талаар бидэнд азулсан юу гэвэл ер нь бид нар цахим хэрэглээ гэдэг юм а яаж сайжруулах юм бэ? Цаашдаа одоо энэ цахим хэрэглэгч нарыг боловсралтай болгох, ёс зүйтэй болгох, тэгээд одоо бусдын нэр хүндийг хамгаалах талаар юу хийх ёстой юм бэ? Төрийн байгууллагууд юу гэж байна гэдгийг тойрч суугаад ярилцах юм боломж олголоо. За өнөөдрийнхөө зочдыг та бүхэндээ дахиад нэг сануулъя. Харилцаа холбооны зохицуулах хорооны мэрэгчлэлтэн Батуулд оролцож байгаа. За харилцаа холбооны зохицуулах Орон эхлэлцээнд дараа мигмар нараа оролцож байгаа. За харилцаа холбоо мэдээллийн технологийн газрын мэрэгчлэлтэн Ариун Цэцэг. За шарууд орцтгуулж байгаа хэвлэл мэдээллийн зөвлөлийн удирдах зөвлөлийн гишүүн. Амраг та бүхэн таньж байгаах сошиал активист Мизис Монгол гэдэг байгууллагын үүсгэн байгуулагч. За мөн улс төр судлаач Бомдор оролцож байгаа.
Монгол Улсын их сургуулийн дэд профессор Латар Авсал багш оролцож байгаа. За ийм бүрэлдэхүүнтэйгээр бид нар өнөөдөр сошиал хэрэглээнийхээ цахим хэрэглээнийхээ талаар ярилцж байна. Амраа бол 50 байж болох юм байна. За мөн энэ талаар буруу ойлголттой байсан олон хүмүүс 50 байж болох юм байна. Юу гэвэл сая бас Twitter-ээр над дээр асуултууд ирсэн байна л да. Гүн Facebook Twitter-ийг дэлхийн юмыг бид нар одоо регистрээр эсэргүүцнэ гэж юу ярих юм яриад байна гэд. Тэгэхээр энэ бол буруу мэдээлэл байсан байна. Ийм зүйл хуулийн дээр байхгүй юм байна. Зарим улсын хурлын гишүүд манд хуулаа буруу ойлгосноо яасан. Ийм хуулийн залт орж ирж байна гэж хөвлөмдөлийн хэрэгслэр ярьсан. Миний хамгийн гол эсэргүүцсэн юм яг тэртээгүй регистрийн дугаараар бүртгүүлж болохгүй гэдэг нь маш ойлгомжтой байсан шүү дээ. Гэхдээ минийх гол нь нөгөө нэр нүрээ нууцлаад ордыг болиулах гэдэг нь гэдгийг л би эсэргүүцсэн. Амраа бол үндсэн эрх буюу үзэл бодлоо илэрхийлэх, үг хэлэх хэрэгчлэн бити халдараал гэдэг байр сууриа илэрхийлж байгаа. Мигмар наран дарга сая бидний ярианд зөвхөн бид нар бүгдээр нэг зүйл дээр санал нэг байна. Энэ хэрэглэгчдийн суур боловсрлыг буюу мэдээлэлд шүүлтүүртэй ханддаг. Мэдээллийг олон их сурвалжаас аваад одоо шууд ихний мэдээлэлд итгэхгүй байх. Дээрэс нь үг хэлэх эрхчлөө гэдэг маань гүтгэж доромжлох эрхчлөө мөн үү гэдгийг ялгаж салгах гээд маш олон юм хийх хэрэгтэй болж байгаа биз. За та нар нэг Green Channel гэдэг нэг ажил санагчсан гэж хэлжсэн. Энийг тодорхой болохгүй юу? Яг энэ саяны миний хүсэж байгаатай наалдаж очих ажил мөн үү? Яг уу зөвөр түрүүн бид нар дурдсан нөгөө энэ Facebook платформ маань өөрөө дэлхийн хэмжээний платформ байна тийм. Тэгэхээр одоо монгол хэлийг одоо монгол хэлний одоо интерфейс нь монгол хэл болоогүй байсан саяханаас болцсон тийм үү. А гихмчлэн ингээд сайжрал явж л байгаа. А бас энэнийг дагаад одоо энэ дээр үүсэж байгаа одоо хэрэглэгчээс үүсэж байгаа мэдээлэл нь бол монгол хэл дээр байдаг болохоор бид нар ингээд репорт хийдэж штэ. Үнэхээр одоо одоо манай хэрэглэгчд бол хөгжцсэн тодорхой хэмжээнд за энэ бол хуурмын мэдээлэл байна да гэж хараад репорт хийж байгаа. А тэгвэл энэ процесс мань өөрөө удаан байгаа. Яг л Facebook компани дээр репорт хийгээд очихоор энэ нөгөө монгол мэдээгч уншиж үзээд өө ин чин үнэхээр одоо асуудалтай бодлоо мэдээлвэ штэ гэдэг. Энэ процесс мань өөр асуудалтай байсан. Тэгээд Facebook компани дээр ярилцсан Facebook компанийхан бас энэ тал дээр дэмжиж ажиллах үднээсээ монгол мэрэгчлэлтэй авч байгаа. А тэгэхээр яа гэсэн үг вэ гэхээр бидний репорт хийсэн мэдээг нин дээр үтэн дээр монгол хүн уншиж үзээд одоо өөрөөр хэлбэл хөндлөнгийн хин нэгний одоо хараат тусаар уншиж үзээд за үнэхээр тийм мэдээлэл орон нутгийн мэдээлэл биш унаад репорт хийсэн мэдээ чинь репорт хийсэн аккаунт чинь гэдэг тэрийг таньдаг процесс юм чинь. За дээр нь болохоор бас одоо бид нар бол нэг талаас нь сая бол илүү нөгөө сонгуультай холбоотой юм уус төрштэй холбоотой асуудал яриад байдаг тийм. А тэгжээд л одоо гинтэргийн шин чанартай гинтэргээс үүдэлтэй маш олон асуудал цахим орчинд өрнөд байна л да. Одоо үүний нэг жишээ нь одоо цахим орчинд одоо хар тамхи зардах гэж ярьж байна. За бие үнэлэл, садар самуун дуруу татах. За цахим бөөли хийх тийм үү. За оюуны өмч. Ийм маш олон асуудлууд байдаг. Тэгээ энэ болгоныг репорт хийхээр ахаад нөгөө юм дээр нь хүлээж авсан хүн чинь унших гал одоо монгол хүн л одоо уншиж хэлдэг болж байна. А энэс юм болохоор хөндлөнгийн дүгнэлтийг хийж чаддгүйсэн баг. Тэгэхээр үүнийг нь болохоор одоо манахаас одоо харилцаа холбооны зохицуулах хороо бол Facebook компани удаан ярилцсан хүчин дээр бид нар их бүхий байгууллагын дүгнэлтэн дээр үнэлээд одоо шинэ оюуны өмчийн газраас за энэ бол үнэхээр оюуны өмч сөрчигдөд байна. Энэ хүний дүнгиж одоо зохиосон бүтээлийн Facebook одоо платформ дээр олон нийт дамжуулаад байна. За одоо өөр юу байдیں۔ Гинт хэрэг гарлаа. Энэ пэйж хуудас үнэхээр садар шууд уруу татаад байна. Олон нийтийг одоо ингээд эн буруу ташаа мэдээлэл өгд байна гэж нэг одоо цагдаагийн байгууллага шүүх юм байгуулсан тогт. Ирэх юм бол тэрийн үндэслэл бид нэр Facebook-ыг дамжуулж өгнө. Facebook компани тэрийн нин дээр үү тасан зөксөлдөг хязгаарладаг. Тим арга хэмжээ авдаг болж байгаа. А энийг болохоор төрийн байгууллага хийж байгаа юм чинь одоо таалагдахгүй мэдээг ингэж ийна гэдэг ойлголтыг бол энэ бол тим ойлголт биш. Ягаад гэвэл бид нар ирэх бүхий байгууллагын шийдвэр дүгнэлтэн дээр үнслээд дамжуулна. А үүний хүндний 3 дахь Facebook компани ажиллаж байгаа Монгол хүн. Монгол хүн шиг гэм. Уншиж үзээд тогтоогоод нин дээр 24 цагийн дотор арга хэмжээ авдаг. Тийм байдлаа. Нөгөө талаас Facebook компани хуулийн хилцсэн нь бас ажилладаг байхгүй юу? Монгол хүн ажиллаж байгаа юм байна. Одоо цонгол шаргалт хийгээд ажиллаж гээд. Ажил авч байгаа юм. Тэгээд одоо 3-аас 4 хүн авч байгаа. Бас нөгөө түрүүний нөгөө олон нийт одоо энэ бол ерөөсөн хин нэгнийг одоо дуртай нэрээрээ дуртай зураг хөрөгтэй байжгаад хин одоо үг хийдэг хэрэгчлөө хэдэн нийтлэг хэрэгчлөө талж байгаа хэрэг огт биш. Бидний хувьд бол
За ийм юм гарах юм бол нэн дээр гарах хэмжээ авч хязгаарлагдав. Хязгаарлал гэж байна шүү. Хэрвээ тэр үнэхээр буруу зүйл ахсан бол цаас сэрвээдэг. Тийм процесс руу явж. За зарим усуудын кейсийг харах юм бол бүр нэрэн дээр хүртэл асуудалтай. Таид одоо та бүхэн Японоос Facebook дээр янз бүрийн нэрээр одоо монголчууд бол дуртай нэрээр аккаунт үүсгэж болж байна шүү дээ. Японд үүсгэхийг бол утасны email хаяг оруулна, утасны дугаар оруулна. Тэгээд дураараа нэр оруулахаар таны нэр чинь манай policy дээр тохиромж өгөө байна. Бүрстийн нэрний policy-г шалгадаг хүртэл юм байдаг. Энэ бол тухайн улсын өөрийнх нь зохицуулалтын хэрэгтний хэмжээс тамарч байгаа зүйл. Тэр тухайн улсын бас юу байна л да? Хэрэглэгчдийн нөгөө нөгөө л бид нар байн байн яриад байгаа. Хэрэглэгчдийн тэр оронгууд бол тийж байдаг шүү дээ. Та ингээд өөрийнхөө байнга хэрэглэдэг нэрийг бичээрэй, тий? Тэгээд нэг л аккаунттай байгаарай. 13-аас дээш насных шүү гэдэг. Уг нь тэрийг унших юм бол бүгд байж дээ. Тэгэхээр одоо нэрийг олон солихоо болчихсон шүү дээ. 3-аас илүү солихоо болчихсон. Гой болцсон. Тэгээд чинь өөрөө тэгэхээр ийм л юм байна. Бас бидний нэг талаас бол нэг хийх ёстой юм. Монгол хүний өөрөө мэдээлэл хүлээж авах зан төлөвийг судлах ёстой байхгүй. Тэр нь өөрөө ямар байна гэдэг тэрүнд зөгцсөн бодлого хийх ёстой. Тэгэхээр бодлого чинь бас тэр усад ингэж нэгэд шууд аваад зохицуулт хийх биш. Монгол хүний өөрийнх нь тэр занд мэдээлэл хүлээж авах зан төлөв байна. Мэдээлэл тархаж байгаа төлөв байл нь ямархуу югаар явж байгаа гэдгийг судалчихэд тэрүүн нийцсэн зохицуулт хийх нь бас их чухал юм байна. Тэрийг судалсан байдаггүй бах тий. Судалгаа нь хийж байгаа. Одоо хийж байгаа юм. Хийх юмнууд байлаа. Одоо түрүүний таны хийсэн судалгаа шиг харьцаалбаа зохицуулт хороо гэдэг. Тэр судалгаа болохоор MMCG компаниас хийсэн судалгаа. Одоо хэрэглэгчийн одоо зан төлөв ямархуу одоо манай иргэдийн одоо демографик мэдээлэлээр нь гарчих. Тэднийх бас нэрвчсэн судалгаа. Тэгээд тийч одоо нэг Facebook юм дээр тэдэн өвн гэж штэ. Тэрнээс илүү би интернет ороод юм уу Facebookт ороод ямар мэдээллийг хэдэн өвт авч байгаа тий. Бүр тэр нэрвчилж гарах хэрэгтэй л тий. Тэгвэл тэдний говийн Facebook мөрөж тэдэн өвн өөр юм дүгрөөж ингэ гэдэг асуудал нэг асуудал. Тэр бол их ерөнхий судалгаа тий. А ороод яг ямар мэдээлэл авч чинь яаж хан чинь хин хідэс хідэн насны хүүхд яаж хан чинь ингэх юм бол тэрүүн таарсан зохицуулалт хэрэгтэй бол зохицуулж байхад зүгээр энэ бол нэг зохицуулахад судалгаа юм уу тийм ээ зохицуулахад шаардлагатай суурь судалгаа байна. Тэгвэл бид нар чинь суурь судалгааг нь хийхгүйгээр нэг юмнаас харж байгаа л тэр ус тэгж ингэж нэг зохицуулт хийх гээддэг. Гэтэл тэр чинь бол өөр асуудал. А гэхдээ суурь судалгааны сайн хийцэн тохиолдолд бол энэ зохицуулт чинь Монгол болох юм байна. Эсвэл энэ зохицуултыг ийм байдлаар хийвэл болох юм байна гэдэг асуудал. Тэгэхээр хамгийн минимум зохицуултаа байжгаад энэ суурь судалгааг нь хийсний дараа хамгийн зохицуулттай тохиромжтой зохицуултыг л хийх менталити бас их чухал байх багш байгаа нэ. Би зүгээр ингэж анзаараад байдгийг арай хар бараа мэдээллийг арай хурдан бөгөөд арай сайн авчиад байна уу? Манай хэрэглэгч нар. Тийм судалгаа байгаа. Олон улсын судалгаач байна. Одоо өөрөөр хэлбэл хар бараа мэдээ засагч байгаа дархалт нь. За одоо нөгөө одоо жишээ нь ийм л юм байна л да. Хин нэгэн хүн хин нэгэн санаатаагаар хар бараа мэдээ одоо бүтэн дурамжилсан мэдээ зацсад тэр зарцуулсан дархалтын хэмжээ дараа нь тэр мэдвийг залруулаад дарахад хүн хүлээж авч байгаа мэдэнээс 3 дахин баг гэсэн судалгаа. Хурд болон дарахад. Хурд нь тий. За бид нар нэг юу яасан? Ер нь хүмүүсээс асууж үтсэн. Репорт хийж мэдхүү гэд. Тэгээ их гайхалтай. Ер нь их олон хүн мэдхгүй зөвхөн блогийг мэддэг. Блогийнхоо өөрийнхөө төвшөнд одоо би энэ хуурамч мэдээг юм уу энэ гүтгэнд оромжилсан зүйлийг эсвэл одоо энэ миний хүүхдэд аюултай гэж үзэж байгаа энэ постыг би одоо блогснороо санаа амарчлаа гэж боддог. Ихэнх нь тийм юм билээ. Тэгэхээр би үзэгчтэй зөриулээд энэ манай бэлгүүний нэг юу бэлдсэн байх те Facebook дээр хэрхэн блоглох биш репорт хийх вэ гэдгийг бэлдсэн байх юм. За тэр дэд буланд байгаа мессеж гэдгийн хажуугийн 3 цэг дээр дараад ингээд үцхэр фейк мэдээ юу, фейк аккаунт уу те. За энэ одоо ингээд юу н гараад ирнэ. Сонголтууд ч гараад ирнэ. Тэ бас нөгөө зовлон байна. Урднаас айгүй хэцүүс илүү амархан болоод байгаа юм тий. Тий. Өмнө чи ийм олон сонголттой байгаа гэж шүү дээ урд нь тий. Тий. За тэгэд эндээс ингээд сонголтоо хийгээд явуулчихаар энэ мэдээлэл нь Facebook дээр очиж чинь гэсэн үг. За энэ одоо нүцгэн зураг тавиад байгаа юм уу? Хүчирхэлтэй холбоотой юм тавиад байгаа юм уу? Худлаа мэдээ юм тавиад байгаа юм уу? Терроризмтэй холбоотой юм тавиад байгаа юм уу гэдгийг та өөрөө сонгож болж байна тий. За тэгэд энэ сонголтуудыг ингээ харуулж байгаа шүү. За энэ тохиолдолд бол терроризмыг сонгосон байна. Тэгээд ингээд send хийчихэр энэ нь Facebook дээр одоо тэр очиж байна. Энэ мэдээлэл нь очиж байна. Тэгээд нөгөө та нарын сая яриад байгаа одоо бол Монгол хүмүүс очих гэж байгаа тэр хүмүүс маань илүү Монголоос ирж байгаа энэ мэдээлэлд анхаарад энийг шалгаж үзээд дорн хариу ирүүлээд байна л гэсэн. Энэ саний энэ үйлдэл хийчих юм бол
яг үйлсийг хийх өмнө хүмүүсийн нэг юм ойлгомжтой болох хэрэгтэй байхгүй юу? Яг ямар ямиг хуурамч мэдээ гэж хэлээд байна. Ямар ямиг хүнийг гутаа гүтгэнд оромжилсан гэж хэлэх гээд байна, тэ. Тэрийг нэг сайн хүмүүс хөрөхгүй бол хүмүүсийн зөв ангилыг нь олж репортлохгүй бол чи бас болохгүй. Аа гингүү яж бас репортлолчих магадгүй тийм. Үнэн мэдээ зөв ангил байх, зөв ангил байх, зөв ангил байх. Тэрс их өөрөө юу таахгүй юу? Community standards гэж байдаг, өөрийнх нь стандарт гэдэг байхгүй юу? Одоо энэ сабмит хийж байгаа бүх материалууд бол community стандартыг л зөрчиж чинь гэж өөртөө үзэж байгаа. Аа тэр тэрийг зөрчиж чинь үү гэдэг цаана одоо жишээ Азиг бол одоо анс нохон долог бол Сингапур төвдөө асап бол шалгадаг шүү дээ. Тэндээр бол 2000-аас 3000 дээр 30,000 хүн ажиллаж байгаа. 2-3000 хүн яг контент ревьюв дээр ажилладаг гэсэн. Тэгэхээр тэр Facebook өөрийнх нь тэр community стандартыг зөрчиж чинь үү гэдэг л шалгаж байгаа байхгүй юу? Community стандарт зөрчиг бол зөрчсөнгүй гэдэг юм нөгөө нэг шин авахдахгүйгээр ингээл явагдана шүү. Ялангуяа Монгол контент төр байгаа юу ч нөгөө нэг өөрөө яг Facebook л өөрөө технологийн компани болохоор технологийн аргаар нөгөө нэг одоо жишээ нь англид байж байгаа ч юм амигт байж байгаа англи хэл дээр их садар сомоо сурчсан контент оруулах юм бол чинь дороо ордог ч үгүй зарим нь шууд тустай алгуулчихдаг шүү. Тэр нөгөө технологийн аргаар зохицуулт нь блоклж байгаа л дээ. А Монгол хэл дээр болохоор зэрэг Монгол нөгөө нэг корпус нь Монгол хэлэнд суугааг болохоор тэр технологийн нөгөө нэг софтвер нь програмч нь ажиллахгүй л байгаа юм Монгол контент дээр. Монгол контент дээр яах боломж байна гэхээр зэрэг зөвхөн бодит хүн л очиж цаана хуулийг хилцэн Монгол хүн ажилд орсон хуулийг хилцэн л ревю хийж шалгаж үзээд тэр Facebook-ийн community стандартыг зөрчиж чинь үгүй зөрчүүл арилга зөрчихгүй зөрчиг арилгахгүй гэдэг л хариу өгүүлж байгаа. Яг Facebook-ын дээр яг саний репортын асуудлыг ярьж байгаа байх. Тэгэхэд дэлхийд дээр 30,000 мэрэгчлэн суугаад одоо эн чинь бол түрүүний ярьж байгаа хиймэл оюун ухаан ажиллаад ихэнх медиаг англи хэл дээр тухайн хэл дээр нь бол хязгаарлалт хийж байгаа. Дээр нь механикар 30,000 хүн ажилладаг чинь. За манайхаас одоо ингээд цагдаагийн байгууллагаас ч юм уу тухайн үед яригдсан тий. Одоо ингээд бөөнөрөө за энэ хүнийг репорт хийе эсвэл энэ мэдээ ингээд хурмаг байшаа бүгдээр арга хэмжээ авъя гэдэг нэг урайлгнууд яваад ажиллаагүй гэж байгаа байхгүй. Тэгээ тэрийг яагаад ажиллаагүй гэдэг Facebook контоо бол за асуугаа тедэрэн гэж. За танай мэдээг харлаа. За одоо 5,000 хүн репорт хийсэн гэж байгаа байхгүй. Тухайн мэдээг. За ороод үзэхээр манайхан түрүүний хилний асуудлаас болоод сонголтын дээр бүгдээрээ яг энэ одоо хуурмаг мэдээ садар самаа дурагдтаад байгаа юм шиг эсвэл терроризмтэй тэмцээд байгаа юм шиг гэдгийг сонгодгүй. Random орч баг ингээл харж байгаа л нэгэл дурын нэг нь сонгоод явуулчихдаг. А энэ өөрөө юу гэдэг вэ гэхээр fake report болчихдог буцаад. Аа. Тэр чи ягаад ч устдахгүй бүр. Санаатай нэг зохион байгуулалттайгаар тэгэхэд байгаа юм шиг тийм байд бас үүсэж байгаа шүү. Тэгэхээр энэ report хийх процесс маань бас нэлээ ойлгомжтой байх шаардлага ус байна. Англиийн зөв хэрэглээ. Тийм. Тэгэхгүй болохоор ч одоо бид нар энэ сууж байгаа. Ингээд долуулаа сууж хаад хаачих болно гэсэн үг чи одоо үз. Аа, хэрвээ зөв репорт хийвэл болно. Яг зөв репорт. Аа, долуулаа өөр юм сонгоч л хийж. Харин манай сайн нэг танил зүгээр лайв хийж хаад хуй зөвчүүлсэн тухай лайв хийж хаад хайгаа хаалгуулсан байхгүй юу? Тэгэхээр тэр бол бас л энэ нөгөө фейк аккаунт гэж репорт хийгээл зохион байгуулалттай юмд ороод. Яг үнэ. Тийм асуудал бас гарч байгаа юм. Тэр чинь Ихтэй яг төр зуртаа ингээд зарцаагаад байгаа юм л да. Тэгээд тэр чинь чеклээд мэйл бичээд чеклээд мэйл бичээд ирэл комэйно ID яв копи хийж авч байгаа юм ингээд тэгсээр байгаа буцаас хэрэгжиж болчихлоо байгаа юм л да. А энэ бас нөгөө талаас нөгөө аккаунта нэг хактуулчлаа гэдэг юмсээр өгдөг шүү дээ. Пассвордаа алдсан. Хаанаа гэсэн гонхоо орхоод өөр хүн ороод гар утасны дугаар, email address-ыг солих юм бол буцаага нөгөө ч орж чадах боломжгүй болчих واخ. Тэр тохиолдолд бол бас яг нөгөө psc.com гэдэг ташууд ураас хак гэдэгэд орох юм бол бас болж байгаа байхгүй. Тэрний дагаад репорт хийлт явуулах юм бол тодорхой хугацаанд нэгэн аккаунтыг ямар ч контент оруулж болохгүйгээр ямар ч юм гаргаж болохгүйгээр төр зур зарцаарчсан. Тэгээ тэр оронд бас өөрийгөө тотлох шаардлагатай өөрөөр хэлбэл би яг энэ хүн юм шүү гэдгээ тэгжээс нэг аккаунт буцаж ирэх боломжтой. Ер нь үрдүнтэй гэдэг юм жоохон урт хугацаанд хөрөх үрдүн бол үндсэндээ хэрэглэгч, түгээгч хоёрын тэг болсрлыг дэжлүүлэх л эцсийн ганц арга байгаад байна. Тийм олон улсд бол яг л энийг л хэрэгжилж байгаа юм л да. Одоо хэлдгээр тэр нөө нэг платформ дээр түгээгч болно тий хүмүүсийн нөө захин боловсролыг дэжлүүлэх гэдэг юм байна. Үндэсний хэмжээний хөтөлбөр болоод ингэ явдгийм байна л да. Бүгдийг заавал юм болгосон. Германд бол хуулиараа бол 3-5 дахь ангихнад ордог болсон шүү дээ. Автоматар орж байгаа бүгдэнд нь. Солонгос улс бүр ингэ үндэсний хөтөлбөрөөр бүр хангалттай хийж байгаа. Малайз байна, клик вайз гэдэг хөтөлбөр явдаг. Австрал бол Асма олоолосоо хамгийн хүчтэй зохицуулалттай газар шүү дээ. Захим орчны зохицуулалт, медиа зохицуулалт нь. Яг тэрнтэй ижлэхээр ингээ гурван юу байгаа юм л да. Үндсэндээ бол хүмүүсийн боловсруулалтыг маш дээшлүүлэх хэрэгтэй. Гэхдээ яг Германы нөгөө хүмүүстэй уулзчаар бол хэжлээ юм л да. Яг бид нар хууль гаргаад 3-5 дугаар ингээ заагаа авчихын. Үрдүн бол нэг 10 жилийн дараа илэрнэ энэ бол.
жоорт хуцаатай. Тогцсон. Тий. А. Гэхдээ бид нар бол инглигээ заавал энэгээр ганц энэ өрөсгөл энэ зохицуултыг барьж өгөх шаардлагагүй. А нөгөө талаас бол бид нар бол хууль эрх зүйгөө захин машин хууль эрх зүйгөө зөв болгоод зөв зохицуултыг оруулах хэрэгтэй. Тэгж хоёр талаасаа ингэж явж чийч бид нар. А Монгол улсын хувьд бол мэдээж бол тодорхой хэмжээний хууль гаргаад Facebook нийгмийн сүлжээг бол дийлэх удаа хэрэгцүү хүндрэлтэй. Тэгэхээр ямар арга байна гэхээр зэрэг ер нь Аз номхон бүсийн дагуу хэрэгжиж байгаа л арга байна. Өөрөглөл Facebook компанитай юм уу, Twitter компанитай хамтран ажиллах. Өөр ямар ч сонголт байхгүй. Хоёр юм байгаа байхгүй. Хамгийн их хугацаа шаард хоёр юм байгаа. Одооний зөвцөлд бол ингээд төр төр юм арга цаас юм болохгүй шүү. Хамгийн хугацаа шаардах ерөөс хоёр юм. Нэг нь хүндрүүлж хэсэ. Өөрөглөл багаас нь босхлын болох гэдэг. А нөгөөх нь бол зориудад тарааж байгаа гимт нэргийн шин чанартай юм тэмтгэд бол технологийн асуудал үүсэж байгаа. Технологийн асуудал гэдэг нь бол Facebook бидний хийж чадахгүй. Яг л энэ монгол хэл дээр байгаа ч гэсэн. Тэгэхээр энэ дээр монгол ус өөрөө бодлохоор монгол хэл дээр нөгөө тэр гимэл оюуны таньдаг юмнууд нь босруулахын тулд монгол хэл Facebook юутай хамтарсан хэл шинжил цагийн хэл шинжилийн ингээм хамтарсан урт удаан хугацааны төслийг одоо эхлүүлэхгүй л бол тэр чинь хөөе энийг монгол хэл дээр ингэж яадаг бол ингэж дийлэхгүй шүү дээ. Тийм хамгийн хугацаа шаардсан хоёр маа. Нэг нь технологитой холбоотой нөгөөх нь хүнтэй холбоотой. Тэгээ энэ хоёрыг л одоо Энэ лото өгшө ярьж байгаа технологитой холбоотой юм хий гэдэг нь боломжтой юу? Баримт цэцгээ. Олон улстай бол ер нь улс орнууд одоо яг тон контентын онлайн контентын зохицуулалтуудыг бол авч хэрэгжүүлж байгаа өөр өөрийнхөө төвшөнд тэ. Энэ нь бол одоо аль нэг нь хамгийн одоо перфект буюу шалгарсан арга бол байж чадахгүй байгаа. Ер нь бол гурван төвшөнд бол гурван чиглэлээр зохицуулалт хийдэг. Нэгдүгээр нь бол хууль эрх зүйн орчноор, хоёрдугаар нь бол одоо өөрийн зохицуулалт буюу хүмүүсийн мэдлэг боловсролыг сайжруулах, тэгээд дижитал бичиг үсгийн чадварыг сайжруулах. Гуравдугаар нь бол технологийн зохицуулалт байгаа юм л да. Тэгээд ер нь бусад улсуудыг хараад Австрал гэхэд чинь жишээ нь одоо хууль эрх зүйн зохицуулалтаа давхар технологийн зохицуулалттай. Тэгээд мөн арт иргэдийнхэн боловсролыг сайжруулах ингээ хослуулаад аваа явдаг тий. Энэ бол нэгэн одоо үр дүнтэй аргын таванд одоо ороод байгаа. Тэгэхээр манай улсын хувьд ч гэсэн ер нь бол нэгдүгээрт иргэдийн том бичиг үсгийн чадварыг сайжруулах. Дээрээс нь одоо түрүүн л одоо аргачлал хөшөө хэлдгээр бол технологийн хувьд давхар ингээ хослуулаад аваад явах ямар арга зам байна. За ер нь бол олон улсын харилцаа холбооны байгууллагын IT угаас бол өнгөрсөн 2017 оны 8 сард энтхгийн Дели хотноо бол том олон улсын хурл хийсэн байж байгаа. За энэ дээр бол тоон контентын сорилтууд одоо тулгарч байгаа асуудал төр нь ямар арга хэмжээ авах вэ гэд. Тэг ингээд эндээс тэднэр бол олон улсын засгийн газруудад бол зөвлөмж гаргасан байж байгаа. За нэгдүгээрт нь тэр зөвлөмж дээр юу анхаарч үзэх вэ гэхээр ер нь тухайн улс орны одоо үндсэн суур хууль те хуйлуудтай бол эргэж нэг хараад нэмэлт өөрчлөлтүүд зохицуултуудыг илүү нарийн болгооч. Хоёрдугаарт нь бол одоо хоцрогдсон нэр томьёо хиллгүүд дээр анхаарч үзээд одоо сүүлийн одоо жишээл тоон контент сошиал медиа ч гэдэг юм уу сүүлийн нэр томьёоныг нь хуулийн одоо зохицуултанд дээр оруулж тодорхой болох хэрэгтэй. За дээрэс нь бол одоо иргэдийн цахим одоо боловсролын тэр мэдлэг бодол одоо чадварыг дэвшлүүлэх чиглэлсэн одоо бодлогыг бол хөтөлбөрийг те хугацааны хөтөлбөрийг бол авч хэрэгжүүлж одоо олон жилийн хугацаанд одоо тогтвортойгоор авч хэрэгжүүлээч гэсэн ийм зөвлөмжүүд бол гарсан байж байгаа. Яг энэ хүрээнд бол бид нэр ажиллах нь бол илүү одоо тохиомжтой гэж харагдаж байгаа л да. Яг дэлхийд даяараа санаа зовж байгаа нь мэдээж гол асуудал нөгөө технологийн юм дээр бид нар чадахгүй л гэдэг юм тийм. Бүгд дээр зүйл байна л да. Энэ бол нэг уурсгал яриад шүү дээ. Иргэд нийгэм өөрсдөө технологи сайжруулах хэрэгтэй гэдэг. Гэтэл нөө шийдвэр гаргах төвшин төр өөрөө нээлттэй байж чаддгүй. Мэдээлэл ил тод өгч чаддгүй тийм. Одоо мэдээлэл ил тод байдал хангах хуулийн дагуу бид нар оюутнуудаа тийм одоо манай оюутнууд жишээлбэл одоо улсын их хурлын гишүүдээс асуулт асууя. Таны одоо мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх гэдэг ч юм уу таны хийж байгаа асуулт гэхэд буцаад иргэсэн холбоо огт байдаггүй байхгүй. Тэгэхээр ямар асуудал гардгүй гэх юм бол нөгөө цахим ертөнцийнхээр чинь санал дэвшүүлсэн эсвэл одоо хийдэми одоо хаарцсан гүрцэн асуудлууд гарч ирээд энэ маань өөр ингэ ширэлтэй яваад байгаа байхгүй. Хэрвээ харилцан биендээ яах нь хамааралтайгаар эргэх холбоотой ажиллаж чадчихвал энэ өөрө гүтэх, доромжлох, ус төрчтийн нэр хүндэд хаалдах гэдэг юм хин нэгнийг одоо гүтгэх асуудал өөр хаагдах байхгүй. Тэгэхээр нэг талын уурсгал биш, хоёр талын уурсгал тийм ээ. Харилцан байж ижил асуудал өөрө зэгцэрнэ гэдэг бол бас маш анхаарах ёстой гэж бодож байна. Технологийн хувьд бол одоо шинэ яг Twitter, Facebook дээр одоо ямар юм энэ хийж болох гэдэг. За ямар нэг мэдээлэл гараад тэний талаар эерэг юм уу сэрэг цөрг юмуд хэрэг гарч ирэх комент нь ч гэдэг юм уу тийм. Тиймэрхүү хэмжээнд бол бас ингэ сурах юмуд байж болоод байгаа. Тэгээд нэг сайжруулах гэхээр үнэхээр нөгөө машин сурахын тулд тэр нь цаг хугацаа хүн хүч шаардлагатай болоод байгаа байхгүй. Тэгээд нэг зүйл асуудал. Нөгөө талаас бол түрүүн миний хэлээд байгаа энэ бол мэдээлэл тарж байгаа тэр төлөвийг нь харчих юм бол
бас их өөр болно шүү. Одоо чинь зохион байгуулалтад мэдээлэл тарааж байгаа юм бол пост хийгдлээ тэр доороо нэг хэсэгт бол нэг зохион байгуулалт бэлдсэн хүмүүс ч бол тэр доороо тарааж шүү. А тэгээд тэрний дараа бол органикаар нөгөө чинь хүмүүс тарж эхлэн гэдэг ч юм уу. Тэгвэл энэ тарж байгаа бас юу юм судлаад байвал бас нэг тийм таних юмуд бүрт боломж гарах л байх л та. Тэгэхээр таньд шүү дээ. Таньж сонголт бид нэр хин нэг дэвш. Тэг хүн бол энэ бол тийм. Хүн бол хараад өө энэ зохион байгуулалт энэ тавьсан байх гэж мэдээд шүү. Тэгээд тэр чинь бас машин сурах бол болцоо байгаа л гэсэн үг л дээ. Тийм ээ. Зөв сургаж чадвал тийм. Мэдээлэл дээр бол одоо ингээд хэрэг мэдээлэл хөгжих тэр хэрэглэгчийг датах гол хөшүүргэн итгэл үнэмшил үнэхээр мэрэгжлийн төвшин тийм тэр л байдаг шүү. Ялгаагүй сошиал дээр хүмүүс ингээд сонирхоод бүүнөр хушуураад байна гэдэг чинь эхлээд бол одоо болсорлгүй шохоорхол тий нөгөө дотор нь ямар ч зохицуулт байхгүй байгаа учраас одоо бүгдээрээ нээж үзээд а хэрэв одоо манай сэтгүүлчид хэвлэл мэдээллийн салбарт яриад байгаа бол биднэрийнх чинь эрхээвч сэтгүүлчийн мэрэгжлийн төвшөнд бэлтгсэн мэдээлэл бол нөгөө их сурвалж аа нэгтлэх тий за наад зах нь итгэл үнэмш төрүүлэхээр хэдэн тоотой за тэгээ бас нэг ёс зүгээр баримтлаа тийм бүдүүлэг үг хэрэглээгүй бас нэг утга найрлага нь алдаагүй ингээд нэг арай бусдаас ялгараад ийм мэдээлэл нь зөнгөлөд ирвэл тий тэр нэг бүдүүлэг нэг өлег болтол ингээд тавьдаг дээр юу бол хүмүүс аянда харахаа болно одоо хандхаа болно тий энэ бол ерөөсө одоо бидний ялангуяа сэтгүүлчдийн зүгээс л энэ сошиал энэ захим орчинд энэ зохицуултыг хийхэд бидний гол хийх үүрэг энд л байна. Энэгээрээ ялгарыг сэтгүүлчид одоо тийм сошиалт нэг нүур гаргаад яг хэвлэл мэдээллийнхаа жинхэнэ мэрэгжлийн ажил дээр өөр нүур гаргаад өөр хоёр өөр эсрэг тесрэг бодол илэрхийлээд ингээд тэнд утгалтай байж болохгүй. Одоо ямар ч нөхцөл сэтгүүлчийнхаа энэ одоо мэрэгжлийн онцлогийг давуу талыг байн хадгалж яа гэдэг ийм л тал руугаа одоо ер нь ажиллаад байна. Нэг ийм ажиглагдаад байгаа сүүл үед одоо манайхан чи айгүй одоо Facebook хэрэглээд бас овоо хэдэн жил болчихлоо шүү дээ. Тэгээ монголчууд ер нь айгүй хурдан өөрчлөгддөг юм гэдэг social media дээрээс айгүй сайн хараад байгаа байхгүй тий. Гэхдээ айгүй тийм сайн тал руу бас энэ нөгөө social media-г өөрө хэрэглэн гэдэг чи өөрө бас тэр явцтай өөрө хүн боловсрж идэм юм. Яг тэгэхээр тэр чи өдр болгон янз бүрийн нөгөө challenge-уудтай тулгарч байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нөгөө хэрэглэж байгаа тэгээд манайх чи нөгөө айгүй том айгүй их хүн амтай уус бол биш шүү дээ. Цөөхөн хамтай. Тэгээ дээрэс нь баян энийгээ хэрэглэж байгаа учраас ер нь бол одоо бас зарим мэдээллийг нэг үеэ бодох юм бол хамаагүй цензуртэй хүлээгээд авдаг болсон байна. За дээрэс нь нөгөө нэг нэгнийгээ доромжилж байгаа юм бас харьцангуй багассан байна. Тодорхой одоо юу гэдгийг те пэйжүүд дээр л тийм ажиглагдчихж байгаа болохош ер нь ихэнх газруудад одоо жишээ зөвхөн миний найзууд ч гэдэг юм уу те. Тим хүмүүс төр бол ямар нэг байдлаар ингээд нөгөө нэг нэгнийгээ доромжлох барих тийм нь утсан байна. Твиттер дээр бас тэр бас айгүй сайн ажиглагдж байгаа тий. Нэг хэсэг чинь бүр 12 оны сонгуул монголчууд чинь бүр амар юм байсан шүү дээ. Тэгсэн чинь одоо бол ингээ нэг хүмүүс чинь хийнгээ суралцах процесс чинь айгүй сайн явд юм байна. Тэр энэ процессыг бас сайн үргэлжлүүлэх хэрэгтэй. Юм л болвол ингээл зохицуулах хэрэгтэй, ингээ хэрэгтэй, тэг хэрэгтэй гэхээсээ илүү нэг органик байдлаар суралцж байгаа тэр процесс чинь өөрөө бас айгүй чухал шүү. Тэрийг бас олж чараар. Тэгээ дээрэс нь хүмүүсийн дунд нэг ийм ойлголт. Одоо ерөөсөө энэ social media л ерөөсөө болохоо болол ерөөсөө гимт хэргийн өөр урхаа болол одоо ерөөсөө баларцсан юм шиг юм яриад байгаа үгүй ээ. Энд чи илүү сайжраад одоо гэрэл гэгээтэй мэдэнүү чи айгүйх явдаг болсон ба шүү дээ. Social media л балраад social media хэцүүтсэн юм бол ерөөсөө байхгүй. Юмыг айгүйгоо хоржоонтойгоор хошноор ингээл айгүй гоё гоё пост зөндөө орцсон тий. Өдөрт би 3-4 тийм гоё пост араад зүгээр нуг нуг гээл тий ажил дээр энийх ч юм уу тий юм зөндөө гардаг болсон байна. Тэгэхээр бас бити бүх юмыг бас харлуулж удаарай үзэж байгаа хүмүүс тий. Мэдээж нэг юунууд байгаа. Гэхдээ зөндөө илүү саараасаа илүү сайн их байгаа шүү сошиал медиа дээр тий. Тий. Би яг чи хэлсэн сайн болж. Тоо баримтыг харахаар бол санаа зовоох төвшөнд байгаа шүү. Жишээлбэл 2018 онд зөвхөн цахим дээр үлдгэсэн гэмт хэрэг 400 бүртгэгдсэн гэж. 400 энэ манай цагдаагийн газраас гаргасан албан ёсны тоо шүү. Тэгээд би санаж байна жишээлбэл хүүхдүүдийг их гонгтой байх амьдралаас үүдцэн байх улмаар амиа хорлоход ураасан Монгол одоо админтай Монгол групп явж ирсэн шүү. Тэ? Тэрийг манай цагдаагийнхан та нартай нийлээд олсон байх тий. Тэрийг устгасан байх. Энэ бид нар бас нэг айгуу бид нар бодож тийм юм байл л дээ.
ялангуяа өсвөр насныханд цахим орчин гэдэг чинь айгүй нэг талаас бол тий буруу юм болчихвол айгүй эгүү байл үсгэдэг. Юу гэхээр хуучин бол нэг хүүхдээ гадуурхдаг байсан шүү дээ. Юм уу дормжилдаг яадаг тий. Тэр хүүхд сургуулаасаа шилжээд өөр сургуульд шилжээ очих болчихж байгаа байхгүй. Шал шинэ орчинд очиж шүү дээ. А гэтэл цахим орчин тэгчингүүд тэр хүүхд хайшаач зүгтээ харахгүй болчихж байгаа. Тэгээд нөгөө тэрний өсвөр насны хүүхдэд бүр сэтгэл зүй өөр юм хөдлөх тийм шийдэл өгөөд байгаа учраас тэр өсвөр насныхны тийм хөө төрлийн мэг стажинхээ яа засах вэ бид нар те органик харан засах уу өмнө урайл засах уу бас нэг тэр талын юм бас бодвоштой юм байна. Тэр энэ ариун цэцгээ дижитал литераси гэдэг танахаас нэг сургалтын хөтөлбөр боловсруулж байгаа гэдгсэн штеп. Энэ яах юм бэ багш бэлтэх юм уу бүгдээр нэг өдөр эхлээд одоо улс орондоо яг юм аян шиг юм яваад орчих юм уу яах ёстой юм бэ? Ямар сургалт? Энэ бол дижитал литераси library гэдэг одоо олон улсын хөтөлбөрлөлтөө олон улсад хэрэгжээд явж байгаа хөтөлбөр. Энэ бол Facebook-ээс албан ёсоор одоо Harvard-ын дэвэдэх институттай хамтраад гаргасан одоо шалгарсан хөтөлбөр байгаа. За энэ хөтөлбөрийн гол одоо таргет нь бол ер нь бол өсвөр үеийнхэн байх юм. 13-аас 18 насны одоо ерөнхий боловсролын сургууль өсвөр насныхан. За энэ хөтөлбөрийг эхлүүлэх албан ёсоор бол сая өнгөрсөн 4 сарын 1-нд бол хөтөлбөр Facebook-ийн одоо төлөөлөгч ирхүүр манахтай хамтран хэрэгжүүлэхээр бол эхлүүлсэн байгаа. За энэ хөтөлбөрөөр бол миний ерхий боловсролын сургуулиудад сургуулийн одоогийн байдлаар нэг 20-д сургуулаар бол одоо энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх төвшөнд бол одоо шийдэгдчихэд байж байна. Одоо хөтөлбөр эхлэхэд бол бэлэн болсон байж байна. За энэ хөтөлбөр нь бол монгол хэл дээр орчуулагдаад тэг ерөнхийдөө сургалтын хөтөлбөр гэхэлэр энэ бол сурагчдад зориулаад одоо юу өгөөд те кейс өгөө тэрэн дээр нь ажилуулад ингээд бүр харилцсан одоо юу туршлага дээр шууд практис маягаар ингээд ажиллаад явах хөтөлбөр л дөө. Тэгэхээр энэ хөтөлбөр бол 8 модультай. За ямар 8 модуль ах вэ гэхэлэр за privacy-га яаж хамгаалах вэ те ер нь цахим орчинд одоо аюулгүй байдлаа хэрхэн хамгаалах вэ яаж одоо креатив одоо бүтээлч байдлыг үүсгэх хэрхэн одоо эерийг хандлагыг бий болгох вэ? За мөн цахим орчныг ашиглаад яаж одоо тэг бүтээл гаргах уу, пост хийх үү гэмшлэнгээр ингээд 8 одоо үндсэн чадваруудыг хөгжүүлэх юм л та. Тэг энэ хөтөлбөрийн хүрээнд цаашаага одоо зөвхөн өрхий босролын сургууль гэхгүйгээр бас эцэг эхчүүдэд дараагийн хөтөлбөр одоо эцэг эхчүүдэд томчуудад зориулах маягаар бол ингээд гараад явах боломжтой. Тэг энэ хөтөлбөр хэрэгцснээр бол төрөний хэлдгээр одоо өсвөр насныхныг ер нь цахим орчны зөв зохистой хэрэглээн сургах бол маш том ач холбогдолтой гэж харж байгаа. За ариун цэцгийн энэ мэдээллээр нэвтрүүлгээ өндөрлөе. Манай нэвтрүүлэг дуусах цаг болсон байна. Тэгээд хүмүүстээ үзэгчтэй хандаад бас энэ саний яригдсан зүйлүүдээр бид нар альтайхан мэдээнууд сонслоо юу гэвэл жишээлбэл Facebook дээр манай одоо олон удаагийн уулзалтууд төрийн байгууллагын хүчин чармайлтын үр дүнд Facebook компанитай тохирсны үндсэн дээр эрэг зүйлүүд цахим хэрэглээг зүг болох тал дээр зөвхөн Facebook платформ дээр гэхэд эрэг зүйлүүд гарч байгаа юм байна. За төрийн байгууллагууд одоо digital literacy нэвтрүүлэх тал дээр ийм сургалтууд бас эхэлж байгаа юм байна. Энийхээ үр дүнг сайн мэдээлээсэй гэж бодож байна. Жишг сургалт хийсэн бол тэрийг бас бусад сургуулиудад үзүүлэхтэй тэргүүрээ сургуулиуд бахархах хүүхдүүдтэй энэ цахим хэрэглээний талаар зөв ойлголтыг өгснөйгөө түгээдэг байх хэрэгтэй байх гэж бодож байна. Манай улс төрчид сэтгүүлчид бол энэ дээр хамгийн их зөв одоо оролцоо урайлж оролцоо зөв одоо талаас нь урайлж оролцох хэрэгтэй хүмүүс. Тэгэхээр энэ өөр өөртөөх хэмжээнд бас ажилласаа гэж ингэж хүсэж байгаа. За мэдээж хэрэг бид нар бас үндсэн эрхтэй бол халдаж болохгүй. За халдах гэсэн ч зүйл одоохоор азар гэх юм уу? Манай улс бол хийгээгүй байна. Бид нар бол ардчилсан улс. Үндсэн эрхтэй буюу үг хэлэх, хэвлэн нийтлэх тэр эрхчлөндөө халдах тийм орлогыг хийгээгүй байна. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт одоо энэ регистрийн дугаараар бүртгэх юм байна. Тэгжиж Facebook-т орох юм байна гэж ингэж яриа гарсан нь бол одоо мэдээллийн дутуу байдалтай холбоотой үүдсэн байна. За мэдээж бизнесийн байгууллагууд ч гэсэн өнөөдөр энэ өрсөлдөөний явцад бараа бүтээгдэхүүнээ борлуулах ашиг орлогоо нэмэгдүүлэхээс гадна нөгөө талаа шударга бас өрсөлдөөнд бас хамрагчаад байгаа учраас өөрсдийнхөө компани дээр өөрсдийнхөө одоо ашиглаж байгаа энэ платформуудаа ашиглаад бас цахим хэрэглэг соёлтой зүг болгох талаар компанид ажлууд явуулаасаа гэж ингэж хүсэж байна. Манай боловсролын байгууллагууд энэ дээр уралж ажилласаа. За ингэж анхаарч утсан та бүхэн баярлалаа. Ирсэнд баярлалаа бүгдээрээ.